Сайн байцгаана үүдэгчтэй. Улаан бол ярилцгын нэвтрүүлгийн маань ээлжид дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Бархан аймгийн засаг дарга Эрдэнэт хотын захирагч Дамбын Батлуут хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу. Тэнтэй тэгээс мэдлэхгүй бол нөгөө нэг төрүүлж хүндэтгэлтэй мэдлэхгүй бол гэж цохоо авчдаг гэд мэдээ сонсчихсан. За, сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. За, чигтэйхэн хол замыг бас нөгөө нэг замын бартаа ихтэй. Жоо ядар үзэдрүү байгаагүй. Гадаад төдөө одоо намайг тоож өрсөн тас их баярлж байна. Тэгтээ бас ажил ихтэй байсан одоо яа үнэхээр толгоо гараал наашаа хэсэргэл ирлээ. Тийм байна. Би нөгөө Эрдэнтийн аа болох гэж байгаа. Тэгээ энэ жил үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор та өөрөө сайн мэдж байгаа. Эрдэнт маань хот болж байгаа. Тийм. Үндсэн хуулиараа зөвшөөрөгдөд. Тийм. Тийм учраас таныг онцгойлон бас өрссөн. Бас ярьж хэлэх асуух асуултууд маш олон байгаа. Хотын зэрэгч өөний хувьд. Тэгээд ийм байдлаар өрссөн маа. Таны ажил үс их байгаа байх. Сүүлд гадагшаа хаашаа явдаг вэ та? Бид нар засгийн газрын шугамар төвлөрлийг сааруулах чиглэлээр Швейцард. Швейцар. Тийм. Хэд хэлэл нь болцсон байна? За, хэлж мэдэхгүй байна. Аялал гэж одоо нэрлээд ах шиг байгаа юм. Зугаалга. Өөрөө бас аялал зугаалга гэж ах шиг байна. Аа. Энэ чинь аялал зугаалга биш. Бид төрийн ажлыг л хийж байгаа байхгүй юу? Аа. Зайшгүй явах сургалт. За, мөн бас одоо бас айлчлал гэдэг олон ажлууд байгаа. Тэр бүхэндээ бид нар өөрсдөө явах асуудлуудаа тодорхой болгоод тэх бах. Ингээл оролцож байгаа. Тэрийг одоо аялал зугаалга хэлбэрт оруулж бичээд гадна би гайхаад байгаа хөөхгүй. Бичээд гадна тий. Эсвэл бичээд гадна юм уу? Эсвэл яваад байгаа болохоор нь тэрийг нь олж мэдээд гадна юм уу? Би нэг хідэн орно хэлээд тгий. За. Бүгд найрамд хотдорд улсын Бээжин, Манжуур, Хонконг, Шанхай, Дубай. За, Оросын холбооны улсан олон хотууд байна уу? За, тэрийг хэлээд яах вэ? Хойд ба өмнөд Солонгос, Турк, Япон, Герман, Франц, Вьетнам. Па. Одоо энэ нэг ингээд нийтдээ 300 жишэн төрбөмөр төгөргийн зардал гаргаж аяллаа гэдэг мэдээлэл. 340 төгрөгбөм аа. Тийм. 340 сая. Оо, харин тийм байл хөө те. 340 сая төгрөгөөр аяллаа. За. Зугааллаа гэж. Тэгээ одоо ингээд нэг хараад шууд өөрөөгээд яваад байх юм болов манай энэ засаг дарга нар гэтэл. Би аялаа гүшт наадах гэж бүгдэн гэрн. Аялсан гэж би хэлэх үгэнд үнэхээр дург бол. Одоо дан ба. Одоо. За. Би аялсан гэдэг үгийг хэрэглэмээр гэн. За яг. Томилтоор явжээ. Томилтоор явсан. Хин томилсхийн таныг. Хин тийшин томилтоор явуулсан. Гүй томилт явах шаардлага гарна шүү дээ. Жишээлбэл хамтын ажиллагаатай хотуудтай холбоотой асуудлууд байна. Бизнес форум, альбисны уулзалт, дурчлах судлах гэдэг олон зүйлүүд байгаа. Тэр бүхэнд бид томилт аваад явдаг. Гадаад томилтыг, томилтын зардлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр батлаад өгчдөг. Тэрнийх өөрөө л явж байгаа шүү дээ. Тэгвэл 340 тэрбум сая гэдэг байна. Тэр бүмгээ та хэлчихлээ. Тэр бүм биш шүү. Тэр бүмгүүд наадах чинь айхтэр их мөнгө гарна. Тэг. А сая шүү наадах чинь. Тэгвэл наа мөнгө чи би бүгднгээр нь яваагүй. Манай орон нутагт зарим багш гэдэг төлбөрөөр хэрэгжиж байгаа. За. Тэр эмч багш гэдэг төлбөрүүд дээр байгаа хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхийн тулд олон эмч багш нарыг дурчлах судлах арга хэмжээнд явуулж байгаа бид нар. Гадаадад. Нэг үсгээс монголчууд ирдэг шүү дээ. Нэг одоо 1000 сонсохоор нэг үсээ гэдэг. Тэр тэргуун дурчлахтай техник технологи өндөр хөгжсөн тэр улс орнуудад эмч нар багаараа очиод шийдвэл эмчин сувлэгчтэйгээ багш нь одоо хинтгээ байдгийг очиод дурчлах судалж тэнд одоо сургалтанд хамрагдаж явж байгаа шүү дээ. Үний үрдэн гүч гэсэн гарч байгаа. Сүүлд яваад ирсэн үнэ сонин сонсъё. Сүүлд ямар зүйл шин сургаг зүйл мэдэж аваад одоо яа гэсэн зорилготой бодолтой хурж ирв. Төвлөрлийг сааруулах чиглэлээр бид нар сургалтан суулаа. За. Яг энэ чиглэлээр манай орон нутгаас ажиллаж байгаа юм. Би ганцхан жишээ дурдъя л да. Тухайлах юм бол одоо ингээд нэг одоо арга хэмжээ үйл ажиллагаа одоо явуулах гэж зөвшөөрөл авах гэхэд мэрэгжлийн ялтан ч өгдөг ч юм уу, сумын ч өгдөг ч юм уу ингээд давхцсан шийдлүүд маш асар их олон байгаа. Төрд. Бид нэг тэрийг нэг ижил төвшөнд нэг ойлголцолд авчих хэрэгтэй. Тийм учраас энэ төвлөрлийг сааруулах чиглэл дээр яг энэ чиглэлийг чиг үүргийн дахин хуваарлуулыг хийх хэрэгтэй гэж үзэж байгаа. Энэ чиглэлийн сургалтыг бид нар авсан. Одоо манай орон нутгад яг энэ чиглэлээр ажиллаж байгаа. Ажлыс гарсан явж байна. Шилхэмэл одоо манай нийгмийн даатгалын хилтэс гэхэд нэг асуудлыг шийдвүүлэхин тулд 5 хүн дамжиж олж гар хүсэл зурдаг байсан бол одоо асуудлыг шийдэхин тулд нэг хүн дээр ороод болоо. Тэрийг гадагшаа ус сурж авч байгаа юм. Гүйгүй. Мэдээж орон гадны улс орнуудын дурчлагаас судалж штэ. Энэ засгийн газрын шугамар явуулсан бид нар. А тэнд очиж бас тодорхой мэдээлүүд авч байгаа. Энэ төвлөрлийг сааруулах чиглэлээр бид яах ёстой юм?
Чиг үүргийн дахин хөрлтүүдийг яах хэрэгтэй бай гэдэгт тэ тодорхой ойлголт авч байгаа. Бас энэ орон нутгатаа харьцуулж Монгол улстай бас харьцуулж хийх зүйлүүд ч гэсэн гарах байх гэж бодож байна. Би тэндээс бас нэлээд олон санаанууд авч ирсэн. Тэрэгээ ч гэсэн орон нутгатаас хэрэгжүүлэх тал анхаар яа л гэж бодож байна. Тэгээ энэ талаар хоёлоо хойшоо ярина. Хотын хөгжлийн талаар одоо хот болчлаа тий. Хөгжлийнхэн тухай хоёлоо ярина. Одоо жоохон он цаг дараалтаа хоёлоо ярина. За. А нэн тэргүнд одоо энэ нэг манай Эрдэнэ тотын ой болох гэж байна. Одоо Эрдэнэчүүд бас үзэж байгаа байх. Хот болчлоо. Их онцлогтой ой тэмдэглэх гэж байна л да. Яаж тэмдэглэх гэж байна? Эрдэнэ тотын өдрийг бид нэр 2016 оноос хойш 12 дугаар сарын 11-ний өдөр тэмдэглэдэг болгосон. За. Хуучин бол 1 сарын 1-нд байлаа л да. Ардын хурлын одоо тогтоол зарлаг гарч 1975 оны 12 дугаар сарын 11-ний өдрийн 266 тогтоол зарлагаар Эрдэнэ тот байгуулах шийдвэр гарч ирсэн. Тэгэхээр энэ өдрийг бид нар сонгож авах нь зүйтэй гэж үзээд 12 дугаар сарын 11-ний өдрийг Эрдэнэ тот бол Эрдэнэ тотын өдөр болгож тэмдэглэж байхаар аймгийн иргэдийн урлын шийдвэр 16 онд гараад түүнээс хойш тэмдэглэж байгаа. Аа хуучин бол урд нь гарсан тогтоол нь бол Эрдэнэ тот яг болсон өдөр буюу 1 сарын 1 байсан. А тэрийг бид нэр өөрчилсөн. 12 дугаар сарын 11-ний өдөр одоо тэмдэглэдэг байгаа. За уламжлалаар олон одоо тал тарх хэмжээ зохион байгуулагдана. Концерт, манцерт бүх мөх барилдаад л. Аа заан Монгол улсын заан цолтонгоо төнтгөл үзүүлэх бүх юм барилдаан бол явдаг. Энэ уламжлал болж явдаг байсан. Тийм тийм. Тэрийг бид нэр Эрдэнэ тотын өдрийг тохиолдуулаад давхар хийчих байна. За дээрэс нь одоо бас баярын хурал мэдээж амжилт бүтээлээр одоо шалгарсан олон хүмүүсээ бид нар шагнаж урамшуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Дүгнэх хэрэгтэй тийм. Тийм ажилла дүгнэх хэрэгтэй. Дээрэс нь одоо Эрдэнэ тотын хүндэд иргэн хүмүүстэй бас хүндэтгэл үзүүлэх хэрэгтэй гэдэг олон арга хэмжээ төлөвлөсөн байгаа л да. Эрдэнэчүүд бүгдөө л бас сайхан баярлагдав. Бас манай бизнес эрхлэгчид маань тодорхой хэмжээгээр хямдар нөө бараа бүтээгдэхүүндээ хямдарлуу зарлаад Эрдэнэчүүд бас тэр баяраар бас бахархдаг. Ийм л одоо баяр болж байгаа. Ингээд ой тэмдэглээд баяр тэмдэглээд яг жил болгон мэдээж ой болно, шинэ жил болно, баярууд болно. Хүмүүсээ шагнаж журамшуулна. Ажлын үр дүнгийн одоо харна урамшуулна те. Ингээд нөгөө нэг байрны асуудал орж ирчих. Одоо сая манай Цэнзүргүүр сурвалжлага танаа Эрдэнэтд очиод хийж байна л да. Тэгсэн чинь таныг юусоо тэр баримтууд нь харагдчихад ерөөсөө энэ төрийн өмчд байх хэвээр юм их дур мэдээд өөртөө ойрхон ажилтдаг хүмүүст ингэ тараацсан гэдэг юм. Баримтууд дэлгээд үзүүлж байна л да. Тэгээ би бас энэ дагуу таныг үрсэн юм. Ингиж болдгийм үү? Батлалтарга. Ингиж одоо тэр нэг улаан зам засгийн газрын тогтоол тэрийг тогтоолоо үнэлсэн гэрээгээ зөрчихөд ингэж хүн ингэж өгөөд ич болдгийм үү? Одоо танд за одоо чи сонсчод байгаа. За тэгж сай намайг байр өглөө энэ батлалт бүр хаан шахуул юм яриад байгаа. Уу яагаад өгч болдгоо? Чэг юу гэж бодож байна? Өгсөн зөв юм уу буруу юм уу? Хүн төгсөн. Залуу хүмүүс залуу гэрүүлийг дэмжсэн буруу юм уу? Хүнд бол очих нь очно. Тэр байр. Мөн үү? Хин нэгэн хүнд очно. Хин нэгэн хүнд очно. Тий. Хинд очих хэвээр шудраг байх хэвээр юу? Жишээлбэл гэрээг яах гэж хэдэг. Би шудрагос юу хийцэн тэгвэл. Одоо тэр жишээлбэл засгийн газрын 248 дугаар тогтоол дээр байж гэн. Тий. Юу гэж байна гэхээр орон сууцны барилга, хотхон хороол барих хөрөнгө оруулагчдад газар дэд бүтцийн бусад асуудлыг хөнгөлтөө нөхцлөөр шийдвэрлэн өгч, баригдсан орон сууцны нийт талбан 2% орон нутгийн өмчлөлд шилжүүлэн авах замаар орон нутгийн өмчийн түрээсийн орон сууцны сан бүрдүүлэх арга хэмжээ авна гэж байна. Өөрөөр хэлбэл засгийн газар 2015 оны тогтоол дээр энэ нэг орон сууц баригдсан байгаа тэр хороолыг чинь 2% буюу тэр 8 ширхэг байр болж байгаа юм байна л да. 3 өрөө байрнуудаас нийцсэн нэг 8 ширхэг байр. Энийг ингээд Төрөөсөн орон сууцны хөтөлбөрт нөөц сулгаж аваад төрөөслөсөн байгаа байхгүй энэ дэр. Тэгсэн чинь нөгөө нь төрөөсийнх нь юм хэрэгждэггүй. Нэг юм. Одоо энэ за энэ дэр нэг тайлбар. Евро чих хороол болж байгаа чих улсын компанитай хамтарч гэрээ байгуулж ажиллаж. А энэ ажлыг зохион байгуулсны үр дүнд 8 байр авсан. За. 8 байр авсан. Бид нар Эрдэнэ тотынхоо өдрөөр 3 ихэр төрсэн тохиолдолд байр өгдөг уламжлал тогтоод 16-наас хойш явж байгаа. Нэг 3 ихэр хүүхдэд төрсэн айлд нэг байрыг өчгсөн. За бусад байруудын төрийн албаа агч нарт өгсөн. Тэр төрийн албаа агч нар чинь нийгмийн асуудлыг шийдэх ёстой юу шийдэх ёстой. Төрийн албаа агч гэхэрэл байнга л нэг жичлүүлсэн, муулуулсан одоо юу хинт одоо Адгийн мөн үнэл төрийн албаач болж хөрвж шүү дээ яг үүндээ одоогийн нийгэмд.
Хоёр янз. Тэр хүмүүс авч байгаа цалин хэдэн төгрөг байдг үлээ. Гэхдээ тэгээд тэд нар чинь Орхон аймаг Эрдэнэ дотны иргэн мөн биз дээ. Тэдний нийгмийн асуудлыг шийдэх зүв үү? Би зүв гэж ойлгож байгаа. Тэгсэн чинь тэр дундаа би тэр хүмүүсийг болохоор олон хүмүүс хамруулахын тулд нэг байрыг хоёр хүнд өгсөн шүү дээ дунд нь. Гэхдээ би гэж дээ одоо би биш. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бүрэн эрхээ эдлэж тогтоол шийдвэрээ гаргаж өгсөн. Би тэр тогтоол шийдвэрийг хэрэгжүүлэх үүрэгтэй хүн. Тэр утгаараа аймгийн иргэдийн урлаас шийдвэр гаргасан өмчлүүлэх төвөрөнгө би хэрэгжүүлж байгаа. Өөр зүйл байхгүй шүү. Энэ тогтоол нь энэ юм шүү. Би одоо авэ дэрлээ бас. Янз бүрийн зүйл асуух юм баах. Айгуул энэ байна. Тэр тогтоол дээрээ болохоор бэлтгэлтэй ярьлаа шүү. Тийм, бэлтгэлтэй ярьсан баг. Төрөөсийн орон сууц хөтөлбөрт одоо хэрэгжүүлэхэд зориулаад сан бүрдүүлнэ гэдэг чинь өөрөлдөх юм бол тэр сангийн хөрөнгө байхгүй нэг юм шиг 8 ширхэг барьмаа нөө сангийн хөрөнгө. Энэ сангийн хөрөнгийг төрөөсийн орон сууц хөтөлбөрийн сан гэж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн сан гэдэг чинь хөтөлбөрийн хөрөнгө гэсэн үг. Хөтөлбөрийн хөрөнгө хөтөлбөрийн дагуул зарцуулаач гэдэг ийм шаардлага тавьж байгаа. За энэ хоёр зүйл байгаа. Одоо наадах чинь биш. Хөтөлбөрийн хөрөнгө биш байхгүй юу? Энэ чинь орон нутгийн өмч ба. Орон нутгийн өмч мөн. Орон нутгийн өмчийг аймгийн иргэдийн урал шийддэг юм шүү дээ. Аймгийн иргэдийн урал нь шийдвэрээ гаргаад өгчихсөн. Энэ хүмүүстэй өмчлүүлгээд. Тэр хүмүүсийн төрийн албаны салбар зөвлөс орон сууцны шаардлагатайгээд хүмүүсийн нэрсийг оруулж ирээд тэр нь аймгийн иргэдийн уралын хурлаар хилцэгдээд батлагдаад. Тэгээд тэрийг нь би хэрэгжүүлээ суулгаал юм шүү дээ. Тэд тэр гэрээ нэг үнэлж авсан засгийн газрынхын тогтоол дээр л одоо энэ орон сууцны сан болгоно энэ 8 ширхэг орон сууцыг гэж тодорхой заагаад өгсөн байлээ л дээ зүгээр яг 8 гэж хэлээг үгүйсэн хэмжээгээр нэг одоо хэлдэж шүү дээ өөрт чинь тийм орон нутгийн өмч ин өөрөө орон нутгийн өмч шилжчихсэн орон нутгийн өмчийг аймгийн иргэдийн хурал шийдэдгэн шүү дээ аймгийн иргэдийн бол бүрэн эрхээ одоо хэрэгжүүлж байгаа тэгээд хэлбэр нь баггүй за тэгсэн би тэргийг л хэрэгжүүлсэн шүү дээ тэгэл за тэгсэн хэрэгжүүлж гүүрг над байгаа юм чи яах юм тийм бэл дээ нэг юмсан доо а нөгөө талдаа бас нэг юм хоёр зүйл байгаа энийг бас хэрэгжүүлэгчтэй бас хэлж өгөхгүй бол болохгүй байна Энэ хоёр талтай мэдээлэл яваад байгаа. Төрүүн та бас яг хэл чинь төрийн албаа гэж хэрэг юм авч болохгүй юм шиг. Төрийн албаа гэж хэрэг жишээлбэл юу гэдэг бүгд ингэдэг нэг авилгал авдаг юм шиг нэг ойлголт нэг хэсэг байна тий. Жишээлбэл одоо энэ ган зөрг гэдэг юм. За. Танаа хуулийн хэлтсийн дарга болсон баха. Таман газрын тий. Энэ байртай хүн байр авсан байгаа даахгүй. Төрийн албаны зөвлөс нэр нь орж ирсэн. Тэрийг аймгийн иргэдийн хурлаар хэлцээд баталчихсан. Би тэрийг хэрэгжүүлж байгаа нэг. Хоёрт нь наа унч наа байрн дээр байраа өөрийн нэр дээр авахгүй гэдгийг илэрхийлчихсэн явж байгаа. Сүүл зинзүргүй яриа гарснаас хойш үү? Тий. Зинзүргүй сурчлаг гарснаас хойш. Тий, тий. Яагаад хүмүүс мэдсэн болохоор нь? Уу, мэдсэн болохоор нь гэж байгаа юм биш шүү дээ. Бас зөв үл байна шүү дээ. Энэ хөөрөө би энэ өөр дээр авахгүй гэдэг асуудлаа илэрхийлсэн байгаа шүү. Нэвтрүүлэг дээр гарснаар бол энэ золоо, энэ мөнхөөр, Ганди энэ хоёр бол одоо таны туслах ба түүний эхнэр байгаад байгаа юм. Хойлоо төрийн албанд ажилладаг шүү дээ. Төрийн албанд ажилладаг. Тий, шинэ гэрвэл. Гэвч энэ шинэ гэрүүлийг дэмжицсэн. Миний туслах байна уу, гүү байна уу? Төрийн албанд хашиж байгаа хүнийг бас нэг залуу гэрүүлийг дэмжих гэдэг үү? Та нарыг тодорхой ярих юм. Одоо ингэ дэмжицсэн. Би өгцөн, өгчдгийг, өгчий. Тэгээд хүн байранд ороод үзтээ л гэж. Нэг талдаа бол явах те хүмүүс байранд орно. Тэтэ тэр бид нэр орохгүй чи өөр нэг хүмүүс орно. Бас л нэг нийгмийн асуудал шийдэх чагаа залуу хос шийдэх юм. Ингээд ороход баг. Гэхдээ энэ төрийн өмчийг нэг ингэж дур мэдэн өөрийн үзмжээр өршөлтөн шалгуурга үгээр өгөөд иж болдог ч юм уу ч юм уу. Би одоо энэ зөндөө ярьлаа. Төрийн албаны салбар зөвлөс санал нь орж ирсэн. Аймгийн иргэдийн урал бүрийн хэ хугацаанд шийдвэр гаргасан би тэрийг хэрэгжүүлчихсэн. Тэгвэл энэ байрыг ярихаас өмнө ярьж байгаа бол бас өөр нэг асуудал ярих хэрэгтэй. За. Энэ Еврочийн хороолтой гэрээ байгуулсан асуудал. 13 оноос хойш. 13 оноос хойш гэрээ байгуулахтаа 4-5 удаа гэрээг өөрчилсөн байдаг. Тэр анхны гэрээн дээр юу гэж зүсэн бэ гэхээр нэг жилд 3 байр 50 метр квадрат 3 орон сууц өгнө орон нутгад гэж хэрэгжээгүй дээр. Жилд 15 онд өөрчлөгдөв яах вэ? Нэг орон сууцыг жилд өгнө гэсэн байдаг. 3-1 болоод 3-1 болсон. Тэгээд тэр хороолын инженерийн шугамжулжээ, инженерийн бүх байгууламжуудыг зам талбай бус бүх юмыг чех ус Усын хөрөнгөөр хийх хэрэгсэлнийг усын цэвэр хийхээр болгоцсон. Яаж байгаа юм? Мэдхгүй. А би тэрийг нь харин ажил авсны гадаар өөрчилсөн. Тий, шинээр хийсэн бид 16-ны 1 сард тий. Ийм зүйл байхгүй шүү. Яг анхны гэрээгээр өчнө төгтөр байх ёстой гэж. 13 оноос хойш энэ Еврочийн хороолд ингэж хэрэгжээд олон байр барьсан бизнесийн зарчмаар ашиглаа болоод явж байгаа. Тэгтээ орон нутгийн ганцхан байр өгсөн байд. Ганцхан байр шүү дээ. Нэг орон сууц. Тэрийг нь одоо манай нэг Эрдэнтийн төөнгөө гэж ярьдгийн л да тэр хүнд тухайн үеийн удирдлагад өгсөн байдаг.
Гэхдээ тэгээд яадаг юм тэр Европын тэр төслөөс би нэг 8 байр авчлаа яадаг юм. Тэгээд тэрийг авахчгүй байсан шүү дээ. Айгуул авахч боломжгүй болсон байсан шүү дээ. Хэрүүлэн бид нар гэрээгээр гэрээг нь өөрчлөөд анхных нь одоо гэрээгээр явнаа. Тийм үү? 2 хуваар орон сууцны нийт дүнгийн 2 хувийг бид нар одоо гаргаж ирж тавиад энийг та нар шийд одоо зөвшөөрөө. Ингэж л бид нар цааш хамтарч ажиллана гэж тавиад бүх өөрчлөлтүүдийг үгүйсгээд анхных нь гэрээнд тавьж байгаа бидний асуудлыг шийдэж байгаа шүү. Одоо энэ дотор ч амар том эрхшгүүд явж байгаа үстэй. Тэ? 3 байр байсан бол 1 байр болгоод тэгтээ ганцхан байр авсан. Бүх Чехийн хөрөнгө оруулалтаар бүгдийн байрх байсан бол яг уу? Улсын цэвэр хөрөнгө оруулалтаар барьна гээд. Тэгээ 8 болгосон. Тэр давуу эрхээ эдэлсэн юм уу гэд асуухаар та иргэдийн урлаараа ингэж наа чи шийдэж байгаа дангаараа энийг шийдэчихвэ гэдэг тэр нэвтрүүлгийч бас хэлээд байх шиг байна л та тийм. Энэ хурлаараа шийдэж байгаа маа гэд. Тэгээ энэ дотор бол ерөнхийдөө таны хэлж байгаа тэгвэл эцсийн асуулт. Таны хэлж байгаагаар энэ дотор тийм баян тарган, татгалан тийм хандсан садцсан ийм хүн бол байхгүй. Ерөнхийдөө энэ нэг 8 байранд бол ер нь өгсөн хүмүүсд бол сайн ажилласан төрийн албаа гэжтэй байна. Тэр нөхөний гэрээний чинь 2-4 дээр төрийн албаа гэжтэй нийгмийн асуудлыг шийдэх гэж бас байлээ. Тэр үрээ. Тэрийг тэр хүрээндээ ингэж шийдсэн байна гэдэг юм хариултыг өгч ин гэж ойлголоо. Тий. Одоо хараа. Одоо үдээ сууж байгаа хүмүүс юу гэхээр эцсийн асуулт нь одоо юу гэхээр үдээ сууж байгаа хүмүүс энэ тэгээд төрийнхөө хайр ишгийг хүртэхийн тулд төрийн өмчнөөсөө хүртэхийн тулд заавал батлуу дарахтай ойрхон эсвэл бол энэ нэг засаг даргын таман газартаа ойрхон ажиллаж төрдөө зүтгэж явах хэрэгтэй юм шиг тэгжэж ил төрийнхөө хайр ишгийг хүртэх юм шиг бодож сууж штеп. Үгүй ээ, тийм биш. Би тийм байхыг хүсэжгүй. Урд нь бид нар ч гэсэн олон асуудлуудыг шийдэж ирсэн. Жишээлх юм бол одоо төрийн тусгайчин чиг үүрэг хүй байгууллагад ажилладаг цэрэг цагдаагийнхан. Бид нар 15 айлыг өөрөнгө гэсэн газартай байшинтай болгож өгсөн. Эрдэмчүүд хамтын хүчээр шүү дээ. Гэтгээ төрийн албагчдын нийгмийн асуудлыг цааштай бол олон шийднэ. Би байр ахаач өгнө. Тэгээ одоо энэ эрдэмтэн байгуулах чинь танаас яг асуух гэж өгнө. За ямар хүмүүс ямар байр өгөх юм? Гэхдээ одоо хаанаагаар тэр байрна? Чи орон нутгад бас боломж байгаа шүү дээ. Бага юм. Энд тэнд орон сууцнууд баригдаж байна. Бид нар бас тэн дээр дахиад энэ нэг орон сууцнууд орон нутгад авна. Өмчийн хөрөнгийг одоо дахиад нэг орон нутгийн өмчийг ингээд өөрө дур мэдэн шийдэж байгаа маягтай хөл зөрчсөн юм шигээр юм байхан байр өгөх юм бол нөгөө нэг баярлаад байр авсан хүмүүс чинь эргээ хөөгдөх юм болохгүй дээ. Таны өгсөн байрнаас. Аймгийн иргэдийн төлөөлөгчдөө урд бүрэн эрхийнхаа хувьд одоо бүрэн эрхийн хүрээндээ шийдвэр гаргаж байгаа. За одоо тэр шийдвэрийг хэн ч өөрчлөхгүй. Энэ нэрнүүдийн хувьд асуулт да. Одоо жишээлбэл ямар хүмүүс авах юм? За энэ ихний удаад бол нэг ийм 8 байрыг ийм хүмүүс төгсөн байна. Одоо Гото би бол бодож байна. Манай эрдэмтийн хөрөн одоо хөгжилд дэвшилд бас хувь нэмэр оруулсан олон жил ажилласан хөдөлмөрсөн олон хүмүүс байгаа. Тэндээс бас би боломжийн үнэхээр байр одоо авах шаардлага байгаа. Хэцүү амьдарч байгаа хүмүүсийг бас сонгоё гэж бодож байгаа. Энэ жил ардсан хувьсгалын 30 жил явуулж байна. Тий. Тэнд моохын нэг ядарсан амьдралтай хүн байдгийг. Тэр хүн чи ардын намх биш юм уу? Намын орооны дарга марга байсан биш юм уу? Би яхара би эрдэн дотын захирагч шүү дээ. Орхон аймгийн захирагч шүү дээ. Энд нам ямар маатай. Тийм шүү дээ. Ардын нам ч байна уу, ардсан нам ч байна уу, хувьсгалт нам ч байна уу, тэнд эрдэн дотын иргэд байхгүй юу? Тийм, өгөн дэй юм л дээ. Тийм учраас би тэр хүмүүсийг шийдэх ёстой гэж бодож байгаа. Боломж гарвал би яг шийднэ. Магадгүй одоо эрдэн дотын хөдөлөөр одоо боломж гаргаад хүмүүстэй ярилцж байгаа шийдвэр гаргах юм бол шууд зарлаад өгчий гэж бодож байгаа. Монголд ардсан хувьсгал үүсч өгснөөс хойш 30 жил болт хугацаа болсон байна. Энэ хугацаанд монголчууд олсон ч одоо өөртөө бол одоо Монгол ус хөгдсөн зүйлүүч би хойш өгсөн зүйлүүч байгаа. Авах зүйл би алдсан зүйл би тийм үстэй. Гэхдээ тэр түүхийг бүтээлцсэн хүн бас тэгж нэг гэр хороололд нэг зуны амбарт амьдарч болохгүй үстэй дөрөж. Тим хүмүүс байдаг юм байна лээ. Ганц нэг хүн судалж байгаа нэг шийдэл гаргач ил гэж бодчих. Одоо тэгээд энэ байр өгөх шийдвэр үчи иргэдийн ур шийдэх юм ба та шийдэл. Иргэдийн урал шийдэн. Иргэдийн урал шийдэн. Бид нэг баг байгаа. Баг гэдэг бол нэг зүг рүү харж ажиллах ёстой. Ингэжээч бас амжилт цаана байдаг гэж боддгийн. Тийм биз дээ. За байртай холбоотой тэгвэл та ч үгээл өгөөд л байх юм байна л та. Тэгээд өгнөл гэдэг юм би одоо сүултэн энэ олон
Хуулийн хүрээнд л шийдэл гаргана. Окей, окей. Хууль зөрчих зүйл хийхгүй. Би аваагүй шүү дээ энэ байруудыг. Одоо намайг авцсан юм шиг яриад байгаа юм. Гайхаад байгаа юм. Эцэн дүндээ айл. Өөрөө ч гэсэн өнөөдөр ингээл нэг намайг 400 км газраас дуудаж очраад нэг юм асуух гэж одоо ярьж байгаа бол бас мууцгүй л байна. Манай сэтгүүлчдийн баг одоо тэр зинзүргүр сурчлаг гэдэг одоо бас л баримтчлал сурч. Захиалгатай намайг ингээд байгаа юм уу? Ойлгохгүй байна л. Хол ирчгээд хүнийг хол ирчээд нэвтрүүлэг юм анаас ингэж болохгүй. Захиалга ямар нэгэн захиалга аваагүйгээр танаас би тодруулахын тулд урьсан. Тэгээ ирсэнд чих баярлалаа их. Хол зам туулж ирсэн нэрвтэй өгч ойлгож байна. Тэгээ тэр багт уурсан уураанад бити гаргаараа чи. За гоо би уур гаргаагүй шүү. Зүгээр тэгтээ ийм юм зүйл асуумааргүй шүү дээ ер нь бол. Тэгтээ энэ бол байгаа зүйл. За энийг за орон байрны асуудал хоёлоо ингэж өгсөн. Одоо дахиад нэг юм хоёлоо хараадах зэ. Нэг асуулт байна. Тэгвэл энэ нэг аймагын ерний засаг дарга нар нэг юм 001 гэсэн дугаартай жиб унахгүй байж болтгүй юм. Том жиб шин. Тэгтээ тэр нь дандаа шин сүулт гарсан. Загвар. Гэхдээ одоо тэгээд угаасаа л тэгэл 001 гэдэг дугаар л авдаг юм байлээ шүү дээ. Би өөрөө авах гэж авахгүй дугаар. Засаг дарга солигдох болгонд бол нэг шинэ машин авах юм л да. Одоо та яг солигдож ирээ бид нөө машины чи асуудлыг асуух чинь та бас нэг машинтай нэг дуулантай их дуулантай засаг дарга нарын нэг вэн шүү ер нь. Машинтай холбоотой нэг асуудал байна. Эрдэнэт үйлдвэрлүү иргэдийн урлын даргатайгаа засаг дарга та өөрөө хоёулаа гар ус зураад хоёулаа тамга дараад нэг балангийн дээр тэ энэ одоо би нэг бичиг танд үзүүлье л да. Энэ таны дуусан чи энэ вэ? Лодо хараа. Энэ одоо ингэж боо ингэж эрдэнэт үйлдвэрээс ингэж машин ихэж болж байна. Аа за. Зүгээр ийм зүйл наадхач би зөндөө ярьсан тайлбар яваа. Ийм зүйл асуухгүй дуудсан бол одоо харамстай байна нэрээ. Үгүй яг хариулаад өнгөрч чи хэд таныг одоо нэгэнт хол холоос ирснийх би хариулт яадаг дэрч байгаа. За. 2016 онд ажил авсны дараа машина солих асуудал яригдсан. Яагаад солих хэрэгтэй болсон бэ гэхээр миний машины гүйлтэн дууссан. Хуучин 2008 оны машин. Зүгээр явж байгаа унтарчдаг. Нилээ хөргөжөөж асаадаг. За юу. Урдны шилийн дүлхэнгүүд ингээд хөвхөлддөг. Бороо оронгот ус доошоо тусдаг. Гүйлтэн дууссан. Морин тэрэг шиг юм яриад байгаа. Үнэн юм чи яах юм? Гүтлийн үйл машин байсан шүү. Тийм. За. Манай хурлын даргын машин 2006 оны машин. 10 жил явцсан. Гүйлтийн хугацаа аль хэвшээ дууссан. Одоо норм дууссан. Гэхдээ төрд одоо бид нар чи ажиллаж байгаагээд одоо ийш тийшээ хурдан шуурхаа явах тий? Зөндөл асуудал гардаг шүү дээ. Дороож өнөөдөр та одоо дуудаад тэгэл ирж шүү дээ. Нөгөө машин дээр ирсэн. Нөгөө машин дээр ирсэн. Гэхдээ зөвхөн сэтгүүлч дуудахаар ирж байгаа биш л дээ. Төрийн ажлыг хийхин тул бид нар хурдан шуурхаа явах асуудал зөндөө гардаг. Гэхдээ би чинь бас хүн шүү дээ. Аюулгүй байдлыг бодож болдгоо юм уу? Төрийн үн чинь бас төрийн ажил хийгээ ажгаар амиа дүүж болохгүй үсттэй. Дээрээс нь гүйлтэн дуусчихсан тэр машин. Ашиглах хугацаанд бүр аль үжээ дуусчихсан. Харин аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын асуудлыг тавьсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан маань одоо шийдэл гаргаад ГОК-тай хамтын ажиллагааны хүрээнд шийдэх боломжийг нээж өгсөн. Гэхдээ тэгэл бид нар ГОК руу хүсэлтээ тавиад тэгээ шийдсэн шүү дээ. Наадхач одоо авилгатай тэмцэх газар бол бүгдөө шалгасан. Шалгаад тэгэл одоо хуулийн өрөөнд байна л гэсэн шийдвэр гарцсан шүү дээ. Тий, авилгатай тэмцэх газар шалгасан. Тэг хариу нь гарцсан л да. Зүгээр яг хөө би энд нөгөө нэг бид нар чинь шууд удирдлаг бол засаг дарга нар чинь засгийн газараасаа даалгавар авч засгийн газарт ерөөхэй сайтай ажиллаа тайлгнач тий. Гэж явдаг. Тэгэд хоогийн засгийн газар Эрдэнэ нут сайд байсан санагдчихэ. Энэ нэг юм том том машин одоо болио гэдэг юм. Бас нэг тогтоол гаргасан юм л да. Тэгээ засгийн газрынхаа тогтоолуудыг ерөөсөө нэг хэрэгжүүлдэггүй. Ганц аймаг гэж бас танахыг хэлэхгүй. Одоо бүхэл аймагын засаг дарга нарын том том машинууд явж байгаа. Гэтэ энэ нэг засгийн газрын тогтоолч зүгээр хүмүүст харуулад ийм гоо шийдвэр гаргачихлаа гэж хэлээ цаагаараа ингэж хэрэгжүүлэхгүй байдаг. Энэ нэг засгийн газрын тогтоол ер нь юу гэж боддөг юм бэ? Ер нь Засгийн газрын тогтоол гаргасан байсан ба. Байсан. А бид нар бол одоо хуулиар одоо унаа унах, машин унах эрх үгийн хүмүүс гэж байдаг. Тэр дотор аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга, засаг дарга, цагдаагийн газрын дарга гэх мэтлэнгийн хүмүүс байдаг. Гэхдээ бид нар тэгээд албаны одоо унаага солих шаардлага гарсан. Гүйлт норм дууссан. Тэгээл авсан. Энэ бичлэгээр нэг зүйл коммент хэлчихэ тэнд. Энэ одоо Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын блокэн дээр аймгийн иргэдийн хурлын дарга засаг даргатайгаа цааштай бас анхаараа тань зүгээр зөвлөе. Ингиж бас одоо энэ дээр ингээд
эрдэлт өлтөр энэ хоёр машиныг шийдэж өгнө үү гэдэг ингээд хоёр хоёла ингэж ирнэ. За өстө болохгүй шүү гэж та энэ зөвлөгөөг юм насыг солидог. За зөвлөгөөлөж авъя. За тий. За ингээд эрдэнтийн засаг дарга ирснийх бас дөөлөнтэй ингээд янз янзын асуудлууд болж байгаа. Ийм ийм хөрөнгөтэй холбоотой асуудлууд ингээд гардаг. Тэгээд ер нь эрдэнтийн бас одоо эрдэнт үйлдвэр бол манай энд төсвийн бүрдүүлэгчдийн энэ одоо жилээс жил дандаа тэргүүний төсөв бүрдүүлдэг татвар төлөгч ийм компани. Тэгээ одоо энэ эрдэнтийн үйлдвэрийн орлого, эрдэнт үйлдвэрээс орж байгаа ашиг яг эрдэнт хотод хэрхэн яаж бууж байгаа, буулгаж чадчих байгаа хэсгээр судалгаа хийсэн. Эрдэнт үйлдвэртэй хамтран ажиллах, хамтын ажиллагааны төлөвлөгөө боловсруулад явдаг юм билээ. Тэгээ жилээс жилд ингээд ерөөхдөө хамтын ажиллагааны төсөв зардал нэмэгдэж явж илээ л дээ. Жишээлбэл нодлынгийнх нэг нодлын уурсныгийнх нэг 700-800 сая төгрөгийн төсөв тавиад ингээд бас нэг тодорхой тодорхой чиглэлүүдэд ажилласан. Энэ жил их 2 тэрбум байсан байлээ 19 онд. Юу хийвэ? Одоо сайхан яарэ. Олон зүйл хийж байгаа. Уулын бажуулах эрдэнт үйлдвэртэй аймаг хамтын ажиллагааны гэрээ байгуулж ажлууд хийж байна. Нөгөө талдаа бас эрдэнт үйлдвэр маань нийгмийн хариуцлагын хүрээнд бас орон нутгтай хамтарч олон асуултууд их шийдэж байгаа. Мэдээж эрдэнт орхон аймаг эрдэнт хот бол эрдэнт үйлдвэрийг дагах болсон хот. Юм уу шууд хамаарал бүхий. Тэгэхээр эрдэнт үйлдвэр маань төдийгүй бас орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл байгууллагууд нийгмийн хариуцлагын хүрээнд аймаг орон нутгаар хамтарч ажиллах зүйлүүд байдаг. Бид бүхэн уулын бажуулах эрдэнт үйлдвэрийнхээ удирдлагуудтай ярьж байгаа. Залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх тийм сайхан цэцэрлэг төрөлтэй болохыг зорьсон. Энэ ажлыгаа ирэх хонд бид нэр ашиглалтанд өгөх гэж зорьж байгаа. Сүүлийн тоноглол бүхий одоо тоглоомтой тийм ээ. Дээрэс нь одоо сагсан бөмбөг, волейбол, хөл бөмбөгийн талбайтай, дугуйн замтай, явган алхалт сайхан амрах тийм орчин бүрдүүлэх гэж. Үүнд энэ хамтын ажиллагааны ихэнх зардлуудыг одоо төсвөлж ажлуудыг хийгдээ явчих. Ирэх хонд бид нэр ашиглалтанд оруулчихно гэж бодож байгаа. Бодож байгаа тийм ээ. Хамтын ажиллагааны хүрээнд бол олон зүйлүүд бас хийгдэж байгаа. Төвний нэг нь бол одоо цагаан тоос гэдэг асуудал байна. Цагаан тоосыг бид нар бас дарж устгах, цагаан тоосын бүс амьдарч байгаа иргэдийн эрүүл амьдрах бололцоог нэмэгдүүлэх зорилгоор олон ажлуудыг хамтарч хийж байгаа. Үүн ч гэсэн ГОК маань одоо бид нар чинь ГОК гэж яриад одоо хэвсэн дөө. ГОК маань тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж бас ажилтгий юм аа. Цаашдаа ч гэсэн энэ үйл ажиллагаанууд бол үргэлжлэл явна. Тэгээ н хамтын ажиллагаа төлөвлөгөөнийг төлгөөг одоо нийгмийн хариуцлагын хүрээнд гэж байгаа. За Эрдэнэт тэнд одоо уурхаагаас төшөглсөн юм хот. Тийм учраас нийгмийн хариуцлагаа өөрөөр тэр уурхаагаас бид нэр авах хэрэгтэй юм аавна гэдэг нэг юм хандлага үе үеийн дарга нараас ер нь их олон ажиглагддаг. Тэгээ би тань нэг бас нэг бичиг үзүүлье. Энэ 2008 оны 7 дугаар сарын 3-нд гаргасан Монгол Ардын нам Орхон аймгийн Монгол Ардын намын хороо Эрдэнэт үйлдвэр хөдөө компани ерхэд Бадан сүрэн танаа Батлутаас гэдэг. Танаас явсан бичиг. Төмөр очроо хөхтөө чин зөрг гэдэг. Нэг чин зөрг гэдэг залуу байна л та мө бис төгссөн. Энэ залууг Эрдэнэт үйлдвэрийн хөдөө компани ерөнхий инженерийн ажил томилуулах саналтай байна. Учир нь намын хорооны гишүүн байсан. Хим хүрэн булаг нэг намын үүрийн даргын сонгуульт ажилтай ийм залуу байгаамаа. 2003 оноос хойш бүх шатны сонгуулийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, намын бодлого мөрийн хөтөлбөрийг гүшүүд дэмжиж, ард иргэдэд сурталчлах зохион байгуулах ийм сайхан ажил хийсэн учраас Эрдэнэт үйлдвэрт инженерээр аваачаа гэж. Энэ ямар учиртай юм бэ? Дотроо ажилладаг залуу. Аа бид нар дэвшүүл тавих асуудал тавьсан. Дэвшүүлэн одоо албан тушаалд дэвшүүлэх асуудал. Үл үеийн одоо улс төрд адилхан шүү дээ энэ бол. Ясан нам хүний нөөцийн бодлого бас барьдаг л юм. Намын ажилд идэвхтэй оролцдог. Аймаг орон нутгийн одоо бас ажилд идэвхтэй оролцож иргэдийн бас өмнөөс дуу хоолой болж ажиллаж байгаа. Гүн залуу гоокод бид нар нэг ажилд дэвшүүл тавиул гэдэг санал гаргасан наатгачихсан шүү дээ. Гэхдээ тэр нь ямар хүнийг нь өөрчлөө тавих гэж байгаа биш. Орос хүн байсан, тэр нь явсан, боломж гарангуут нь би дэмжиж өгч байгаа хэлбэр наатгачихсан. Дэмжиж байгаа юм уу, тулгаж байгаа юм уу? Дэмжиж байгаа. Дэмжиж өгөөч л гэж байгаа шүү дээ. Мэдээж би тэр нэг аж ахуй нэгжийн дотоод үйл ажиллагаанд оролцохгүй л гэхдээ нам өөрөө Монгол Ардын нам ялчихсан бодлого хэрэгжүүлж байна. Хэрэгжүүлэхийн тулд хүний нөөцийн асуудлаа бас давхар анхаарч явдаг шүү дээ.
хаач тэгж зөвхөн орхон аймагт ингээгүй шүү дээ. Одоо хоёлоо даяар дэлхийд даяар л юм байна. Одоо хоёлаа ингэнэ. Та одоо энэ намын хорооны дарааг биш. Одоо бүр аймгийн цэг дарагч биш. Одоо бас биш бишээ. Мөн л дөө. Давхар хотын захирагч болсон хүн. Тэгэхээр одоо хоёлаа нэг зүйлийг их гой нээ нүгөө ярий. Ер нь одоо энэ бол энэ зовлон. Жишээлбэл манай Батэрдэн гишүүн тэр Мятын дарга руу дэмжиж өгөөч гэсэн бичиг Оюу Эрдэн гишүүний бланкан дээр ингээл явуулчих жишээтэй тий. Ингээд нэг дэмжиж өгөөч. Намын сонгуульд явуулсан ингээд дэмжээч гэдэг юм дээр дорггүй байна. Энэ дээр бол нэг та харин мэдсэнгүй хэл. Тэгэхээр одоо хоёулаа асуудлыг их гоё тодор ярил л дээ. Харцсангуус залуу хүмүүс. Тэгэр энэ нэг ийм төрийн өмч төрийн компани руу хүний өөрийн одоо ажилтныг оруулах хүсэл дэлгэдэг энэ шалтгаан нөхцөл чи юунда байна гэхээр энэ төр их өмчтэй байна. Төр их ажлын байртай шүү өөрийн гэсэн. Төр тий. Одоо энэ нэг Эрдэнэ төлтөр гэдэг чинь бас төрийн өмчт компани тий. Төрийн өмч. Тэм учраас төрийг хэн барьдаг? Яснам барьдаг. А тэгэхээр тэр чинь миний өмч юм бол тэр чинь бид нэг дотоороо зохион байгуулалт хийнэ гэдэг та бол хэлээд нь шүү дээ. Тэр тэргүй сонгуулаа сонгуулт. Миний өмч хэлээгүй шүү дээ. Тийм ээ яг би хэлж байгаа юм. Тэр ер нь хандлага тийм байдаг яснам. Одоо бид нэр энд эзэн суусан. Хаа сайгүй. Монголд яриа тийм байгаа. Тэрийг бол үлэн шүрх хэрэгтэй. Монголд яриа ганц Эрдэнэд биш. Энд тэнд байгаа бүх төрийн өмчөнд хүмүүс төр яаж ханддаг? Төрийн их баригчид яаж ханддаг гэдэг нь монголчууд харж байгаа. Тэр энэс гарах шалтгааныг хайрцангуй бас нэг том хүмүүс шиг ярих гэж байхгүй. Том хүмүүс шиг. Одоо нэг сэтгэлийн төвшөнд биш. Одоо энэ зүйлийг ярив. Аа. Энэ бол зүгээр би дэмжиж байгаа илэрхийлэл. Гэхдээ наа залуучин шинээр ажилд орох гээгүү. Аа. Ажил дотор нь яг тэр зэрэгтэй ажиллаж исэн тушаал төвшүүлэх асуудал ярьж байгаа. Мэдээж бодлого орон нутгад ялсан л бол бодлого хэрэгжүүлнэ. Бодлого хэрэгжүүлнэ. Хүний нөөцөө бас давхар тавих хэрэгтэй. Тавих хэрэгтэй. Тийм биз дээ. Тийм. Амжилт гэдэг зүйл юуны шалтгаалдаг юм? Одоо. Тий, доктортой бодлого. Амжилт. Доктортой бодлого сайн хүний нөөц. Өөр юу байх вэ? Сайн хүн байна. Баг байдаг үстэй. Баг. Тийм, доктортой бодлого. Баг хамтдноос амжилт гардаг. Тийм биз? Аа. Үн чинь нэг чиг рүү харж чадчих аливаа ажил үр дүнтэй болох хэрэгтэй байхгүй юу? Аа. Би одоо тэгээд нэг энэ залууг нэг баг бас энэ үйлдвэрт үүдвэрчин тэр чигтээ нэг баг байх хэвээр нэг салам учрын байх шээ гэж үссэн. Тийм ч одоо чиглэлээр одоо энэ бичгээ хийж өгч байгаа. Үеийн үед Монголын төрийн өмчийн компаниуд энэ намд зүтгэдэг, сайн дураараа ажилладаг байгууллага зүтгэдэг хүмүүсийг тэжээдэг газар бити байгаасаа гэж сэтгүүлчүүнийхээ хувьд боддог л доо. Тэгээ энэ асуудлыг арилгах нь өнөөдөр энэ бичгийг урж хаяад Батлууд даргаыг олонний өмнө ингэж асууж байцаах та гол нь биш яг үрдүн үзий гэвэл энэ тогтолцоог нь өөрөө хэрхэн сайжруулах вэ гэдэг арга замыг хайхулчиход байгаа юм л да. Тэгэхээр төр их өмчтэй байгаа гэдэг дээр та санал нэг байна. Нэг байна. Энийний сөр шалтгаан төр их өмчтэй байгаа учраас байгаа боломжоо газар газрын засаг дарга нар эрх мэдэлтүүд ашигладаг гэдэгтээ санал нэг байна. Бодлого хэрэгжүүлэхийн тулд бүхий л боломжийг ашиглах ёстой. Бүхий л боломжийг ашиглах. Яг тэгж л ажиллав. Мэдээж эн чинь үрдүн гарах хэвээр. Ирээдүгөө харах хэвээр, зорих хэвээр. Тэр бүхэнд бид нар нэг баг байх хэвээр байхгүй юу? Эн чинь зөвхөн Монгол ардын намын тухай юм яриаг өвч штэ. Монгол орны орхон аймаг Эрдэнэ дотын хөгжлийн тухай юм ярьж байгаа байхгүй юу? Тэгээд энэ дунд нь өөр нэг хүн байдаг. Тэр нь буруу ард суучаад буруу зөрүү юм яриад ч юм уу, буруу зөрүү юм хийгээд байвал ойлголцол бий болохгүй, ажлын үрдүн гарахгүй штэ. Намын биш мэд дотроо байсан залуу. Намын биш мэдлэгтэй хүн байвал яах юм? Гэхдээ болно. Би дэмжиж байгаа бас тийм залуучууд юм. Над дээр олон залуучууд орж ирсэн. Ирдэг. Тэр бүхэн дээр би бол дэмж хүчин хийж өгөөд явуулж байгаа. Хойноос нь бас хөөцөлдөг. Энэ залууг боломж гаргавал олтоор аваарэ. Оронтой гарч байвал. Ийм сайн залуу байш шүү гэж. Би ч гэсэн өөрөө авахыг хичээдэг. За за залуучуудыгаа ингэж дэмжиж байгаа чинь бас би таныг бас юм гоё. Эрүүл мэндийн ундаа гардаг юм жий сая. За. Лаймэн наа ундаага мэдхүү. Үтгэн Эрдэнэтд байхгүй юу? Эрдэнэтийн ард түмэн энэ ундааг авч хэрглэж үзэх хэрэгтэй. Та бас Эрдэнэтийн ард түмэнд аваач өгөр. Энэ хідэн ширхгийг. Тэгээд Flexness манайх бол би шинжилгээний технологийн парк гэдэг зүйлийг байгуулагдгийг санал гаргаж ирсэн.
Тэгээд тийм байл тэ орон нутгад бас байгуулад ажиллаж байгаа. Аймгийн дуурлаар шийдвэр гаргаулад. Тэр байгуулга маань хүний одоо жишээлбэл нэг ажил нэхэд нэг лаборатори байгуулагдаад хүний одоо суурь өвчлөлт гэм үү орчин тойрноос юунаас болж хордоод байгаа ямар өвчин одоо тусах магадлал байна гэдэг айгүй нарийн гаргаж ирж байгаа. Тэгээд тэр маань ингэж байгаа. Яг тэр зүйлүүдийг судлаад тэр хорвыг сармжуулах ундаа бүтээгдэхүүн үүсгэх технологи бий болгоцсон байгаа. Зөв. Бүгдэн гарахд би чамраас явуулна сая. Шинжлэх ухааны технологийн парк баха. Шинжлэх ухааны технологийн парк байгуулж байгааг чинь сонссон. Тэгээ би хожим нөгөө нэг хотын хөгжлийн тухай одоо хотын захирагч хүн байна. Хотын хөгжлийн тухай яригээ тэр тус завсраа бас яри гэж нөөцлөө байж ялла. Одоо ингээд хотын захирагч болсон ер нь хот ер нь яаж хөгждөг юм бэ гэдгийг сойлоо. Жижиг сажиг ууш нь одоо жоохон нэг тийм бодлогын чанартай юм яри. Хотыг хин яаж хөгжүүлдэг? Улс орныг хин хөгжүүлэх үү? Хүн хөгжүүлж шүү дээ. Бид хүнөө хөгжүүлэх л ёстой. Бид хүнөө хөгжүүлэхгүйгээр зүгээр нэг байшин барилга бариад тэрийгэ хөгжүүл гэж ярил ёстой юм дүр шүү. Тэр бүтээн байгуулалтаас чинь хүний хөгжил хамгийн түрүүнд байх ёстой. Хүнээ бид нэр мэдлэгтэй, боловсролтой, мэдээллийн ерөн зүйтэй хөл хөдөлөл алхдаг тэр боломжийг бүрдүүлчих ёстой. Ирүүл байлах ёстой. Ариулгүй орчинд амьддаг байлах ёстой. Ажилтай орлоготой байлах ёстой. Гэхдээ тэгжээж Монгол улс цааш өгч шүү дээ. Хүний хөгжлийн суурь нь хаана бит? Хүний хөгжлийн суурь нь? Төрийн бодлогод байх ёстой. Төрийн бодлого. За гэр бүл, ёс зан, заншил. Оо зөндөл юм гарна. Бүхэл юмнаас байна. Энэ чинь төр өөрөө бодлогоор зохицуулах ёстой байхгүй юу? Одоо боловсрал гэхээр ингээд нийтэд нь авч үзэх байх. Хүний хөгжил, хүүхдийн хөгжил тэр юунаас эхэлдэг вэ гэхээр мэдээж хэрэг тэр нэг ахын орчин бас байна. Тэгээ боловсролын салбарт тий. Тэгээ танад аймаг дээр одоо нэг үеих гайгүй байсан гэсэн одоо бас асуудал үүсэж байгаа болтой байлээ. 3 жил зэрэг хичээлж байгаа бас нэг ганц нэг сургуулиуд бас байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмж ер нь бас хизүүдж байгаа зүйл хэлж байна. За эндээс чинь нөгөө нэг таг дээр дөнгөсөө хэлж байгаа хүний хөгжил гэдэг чинь хүртээмжтэй боловсрол гэдэг юм чинь яригдэж эхэлдэг. Тэг энэ асуудлыг яаж шийддэг юм бэ гэдэг нь танаа Эрдэнтеэс гарсан улсын хурлын гишүүнээс асуухгүй юу? Тэгсэн чинь ингэж хариулж байгаа. Оо би ерөөсө юм хийж гэнэ үү гэсэн чинь хамгийн их зүйл хийж байгаа сургуулийн өргөтгөл, усан басайн барих, замын өргөтгөл гэх мэт. Харамсалтай нь тендер оруулж ажлуудаа хийж өгөхгүй батлуут гэж хүн өөрийгөө магтуулахад л анхаарч байгаа. Миний юу гэж байгааг мэдхийг хүсвэл уул уцаж. А энэ юу гэж хэлж байна гэхээр сургуулийн өргөтгөл усан басайн гэх мэт ингээд тэр хүний хөгжил хүүхдийн хөгжил рүү чиглэсэн юм энэ гишүүн ингээд хийж байгаа юм л да. А тэгэнгүүт та тэнд тендерийг нь оройтуулад гацаагаа зогсоогоод нөгөө ажил нь алга болохгүй байна гэдэг юм бид. Одоо болохоор хоёлоо ярихаар хүний хөгжлийнхээ асуудлыг хамгийн түрүүнд авч үздэг хотын захирагчтай би юм яриа сууж байна л да. Энэ одоо би гайхах юм. Улсын их хурлын сонгуул том сонгуулийг хаяанд ирчих л дээ. Надаас их айгаад тагш байгаа нэл төвшөх гэж байгаа хүмүүс. Энэ үү? Тий. Битгий айгаарай гэж хэлээ. Аасан хүүхэд. Би одоо энэ тендер мендрийг оруутуулад тэгж явах юм ерөөсөө надад шаардлага байхгүй. Айл болох шахах гэж хэж байгаа. Манай Монгол улс чинь хэцүү шүү дээ. 3 сар л яг дулааны үйлрэл байгаа. Тэр хугацаанд л амжиж бид нар юм аа хийх шүү. За яривал зөндөө зүйл гарна. Яг оройлцсон юм байна. Хоёул тодорхой сайхан энэ хүний ичиг хурлын гишүүн шүү. Одоо жишээлбэл 7-р цэцэрлэгийн усан басейн ажилд баригдаад дууссан техникийн комиссын ажиллаж байна. За. Одоо удахгүй усан комисс ажиллаад ингээ ашиглалтанд хүлээгээд авчихсан. Өргөтгөл мөрөгт. Өргөтгөлийн асуудал нь баригдаад бараг 80% болцсон. Бараг 80%. Одоо ч өвөл байна. Санхүүжилт нь төсөв нь болохоор 2014 бүлөө 5 оны төсвөөр явж ирсэн. Үнийн зөрүү гараад байна. Бид нар одоо цаашлаад мөнгө жоохон нэмж тавьж өгөхгүй бол ашиглалтанд орох боломжгүй байна гэдэг асуулт тавьсан байна. Тэг гаццсан байгаа юм байна шүү дээ. А тэр бол яг одоо бол яг зөгссөн байна л да. Тий. Гэхдээ бид нар бол яамт хамгийн газараас хөөцөлч л байгаа энэ асуудал. Одоо энд хоёлоо бас нэг одоо эрдэнтчүүд үзэж байгаа бас сонгогчдод үзэж байгаа манай үзэгчдэд бас үзэж байгаа нэг зүйлийг хэле. Улсын хурлын гишүүн хүн засаг дарга хоёрын хийдэг ажил нь яг ийм байт юм уу? Адилхан байт юм уу? Тэг хэлээд өгч байгаа. Гэхдээ засаг дарга гэдэг чинь бол орон нутгтаа бүхий л салбарыг авч үзэждэг тэнд шийдэл гаргадаг хүн. Улсын хурлын гишүүн гэхэд ч одоо хууль санаачилдаг, хуулийг хууль батлуулдаг. Тэгэл одоо
өөр одоо ямар ямар зүйлүүд хийх юм тэгэл. Энэ замын үргэлжлэл үргэлжлэл энэ их хурлын гишүүн чинь ажил нь бүр их. Тийм байт. Эрдэнэт ийм юм уу хийгээд байгаа юм энэ гишүүн. Гэнаа уу чи хийгээгүй шүү дээ. Тэр барилгачд компани шалгараад барилгачд л хийж барьж байгаа шүү дээ. Энэ гишүүн бариулаад байгаа юм шүү дээ. Гүү шүү дээ. Улсын цөл баригдаж байгаа шүү дээ. Наа уу чи хийгээгүй шүү дээ. Нэг ийм ойлголт байдаг. Манай гишүүд ингээд юм дээр өөрийнх наахыг л оролдож байна. Одоо тэгэл уустад төхөөрч янз янз юм л гардаг юм шиг байна. Тэгэл ярьдаг. Тэгээд ингээд хүний хөгжлийн асуудлуудад бас ингээд тодорхой анхаарад явж байгаа гэдэг хилэнгүүт чинь надад асуулт байгаа учраас асууж байгаа юм л да. Тэгээ хүний хөгжил гэдэг бол зөвхөн бас сургуулийн орчин бас биш болоо явчиж байгаа. Тэр мэдээж ирэг арг ир те өсч төрнж байгаа хүний хүүхдээс нь авч үзье. Өс төрнж байгаа айл ажилтаа орлоготой бай. Тэр залуу гэр бүлүүд чинь те. Энэ тал дээр яг ямар бодлого өрмтөлж ажилтгий. Бид эрүүл эрдэнэ төлбөр хэрэгжүүлж байгаа. Зөвхөн шууд ажлуудаар явчих. Тэгье. Тэгье. Нэг шиндөө хүний хөгжлийг ярьж байгаа бол бид нэр хүмүүсээ эрүүл байх гэж бодож байгаа. Тэгсэн манай Орхон аймагт хавдрын өвчлөл нэлээд өндөр гарч байгаа байхгүй юу? Хавдрын өвчлөл. Ер нь нэг төрөл зүйлийн төрөл төрлийн хавдрын өвчлөл. Өндөр гарч байгаа. Яагаад өндөр гарч байгаа юм бол гэж бодож байна. Өөрөө би тааш тааш байна. А манайх бол илрүүлэг маш сайн ажиллаж байгаа байхгүй юу? Бид 30 гаруй мянган хүнийг шинжилгээд хамруулсан. Нарийн мэрэгчлийн эмчнэрээ. Өнөөдөр анхдагч хавдрын өвчлөлтөй 1000 гаруй хүнийг бид нар бүрэн эмчилсэн байгаа. 1000 гаруй хавдрын өвчлөлтөй. Хэрвээ мэдээгүй байсан бол тэр хүмүүс яах вэ? Тийм биз дээ. Анхдагч хавдрын өвчлөлтөөр нь бид нар 1000 гаруй хүнийг бүрэн эмчилсэн байна. Энэ чинь үр дүн шүү дээ. Хүний хөгжлийн бодол мөн үү? Бид хүмүүсийг эрүүл аюулгүй орчинд амьдруулахыг хичээж байгаа. Барилгын байшингийн дээврээс асуу дээвэр засвараас ахуулаад орчин орчин тойрны догчлолт тийм ээ? Шавар усны асуудлуудыг ч гэсэн шийдэхийг хичээж байна. Мэдээж төсөв болох хэмжээтэй тоотой. Тийм ээ? Нөгөө өргөс авахын дайтай бүгднгийн шийдэх боломжгүй байхгүй. Гэхдээ баг байгаа ахиж байгаа. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагын хүртээмж дээр та өөрөө нэг түрүүнд хэлчихлээ баг байна гэдэг 95% байгаа. 95%. Бид нар орон нутгийн төсвөөр 280 хүүхдийн цэцэрлэгийг анх удаа барьсан. 3 ээжээр хичээлж байгаа сургууль бол за тун багада ганц нэг л нэрлэн. Тэгвэл бид нар дотооддоо зохион байгуулалт хийгээд тэрийг одоо бас нөө хамрагдах орчин орчноор нь зангиж ялгаж хагаад зохион байгуулалт хийгээд яваад байгаа. Тэгээ энэ дээр нэг зүйлийг бас хэлэхэд бол манай Орхон аймаг Эрдэнэ дот хүний хөгжлийн индексээр байр тэргүүлдэг л дээ. Тэргүүлдэг байхгүй юу? Тэгээ тэн дээр хэд хэдэн асуудлууд дандаа хойд байранд ордыг хойшо 20 19-р байранд. Тэр нь юу вэ гэсэн чинь сургууль цэцэрлэгийн хүртээмж гэдэг асуудал яг чи. Яагаад гэсэн чинь манайх 21 багтай. Баг болгон хөдөөний нэг сумаас илүү хүн амтай. Баян өндөр сум нь 21 баг, за 63 баг гэдэг. Гэтэл хөдөөний нэг сум нь сургууль байна, цэцэрлэг нь байна, музей нь байна, соёлын төв нь байна. Тийм үү? Тэгэхэд манайхан баг болгон дээрээ сургууль цэцэрлэг байдаггүй байхгүй юу? Тэгтээ байлгын төлөө бид ажиллаж байгаа. Ямар ч байсан 3 ээжтэй сургууль бол байхгүй шүү баг. Нэг сургууль байгаа. Энэ бол төвлөрөлд одоо төвлөрлөг сааруулахад онцгой ач холбогдолтой зүйл бол энэ ялч юм шүү дээ тий. Одоо ингээд жишээлбэл танаас түрүүн яаж хөгжүүлэх гэж бодож байгаа хөгжил гэдэг чинь бас аж ахуйн салгаад тачиж бас болохгүй хүний хөгжлийн тий. Түрүүн та багш эмч гэдэг хөтөлбөрийн тухай дурдаад өнгөрнөлээ. Тэр багш гэдэг хөтөлбөр танай аймгийн ингээд төсвийг ингээд харахаар орлого зарлах хоёр нь бас ерөөхдөө жигд ингээд хамтдаа өсөд явчихдаг юм байна лээ. Тэгээд төсвөө зарцуулж байгаа байдлыг харахад боловсролын салбар зарцуулж байгаа хөрөнгө бол тийм онцгой нэмэгдээд байгаа зүйл байхгүй. Ерөөхдөө урсгал зартаад байгаа явж байгаа хэвшиж ажиглаад байгаа тийм. Яг одоо энэ хотуулж байгаа хотын бас нэг тодорхой хөгжлийг харж байгаа маргашиг харъя гэж байгаа бол боловсролын чиглэл рүү бас анхаарах шаардлагатай юм байна да гэж би төсөв хөрөнгө оруулаасаа гэж би их бодсон. Тэгээд тэр энэч багш гэж байгаа хөтөлбөрийн багш гэдэг хөтөлбөр нь ямар учиртай? За эхнийх нь асуултанд би хариулаад байгаа. За тийм. Энэ өөрөө төсвийн удирдлага санхүүжилтийн хуулиар бол босоо тогтолцоотой салбар. Эрүүл мэндийн байгууллага боловсролын байгууллага ч. Яамнасаас шууд санхүүжилт явагдаг. Улсын цэс. Харин бид нар
орон нутгийнхаа төсвийн боловж болцоонд тулгуурлаж тулгамж байгаа асуудлуудыг жил хүн шийдэж байгаа хгүй юу? Жил хүн шийдэж байгаа. За ян зэн зэл дүн гарч байгаа. Хамгийн багада тэрбум гарын төргөл тавьдгийг. Хамгийн багада. Хамгийн багада шүү. Тэг чи улсын төсвөөс гадна шүү дээ. Усны мөнгөтэй амьгүй байна да тий. А багш гэдэг хөтөлбөр бол за багш нарын одоо заах харилцааг сайжруулах за олон дэвшилт санал санаачлуудыг дэмжих тэр багш нарын нийгмийн асуудлуудыг шийдэх тухайлах юм бол орон байрны засвар одоо орон байрныхаа нөхцөлийг сайжруулах гэж байгаа нөхцөл дэмжлэг үзүүлдэг тийм ээ оюутны сургалтын төлбөр төлөх гэж байгаа нөхцөл тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлдэг эрүүл мэндийн бүрэн хэмжээний үзлэгт хамруулдаг гэдэг ч юм гээд олон зүйлүүд энэ дотор орцсон юм байна. Ерөнхийдөө заах арга сургалтын технологи тал руу их анхаарна хэрэгтэй шүү. Ер нь тэгж байгаа. Ер нь тэгж байгаа. Тэгээд тэн дээр шин дэвшилтэд технологиудыг бас авч аа орон нутгад сургуулиудад түгээх хэрэгжүүлэх сургуультууданд хамруулах гэдэг олон зарлууд энэ дотор багтсан байна. Хоёул нөө хотын хөгжлөлтөд сэдвүүд дотор явж байгаа. Ингээ би бага өөр ингээд хариулуулаа явж байгаа л да. Одоо нөгөө нэг тав төрлийн төрөө ярьсан шинжилгээ хаан технологийн паркийн зорилго юу вэ? Байгуулсан шүү дээ 16 онд байгуулсан. Тэгш. Би ажил авсныхаа дараа шинжилгээ хаан технологийн паркийг байгуулах гэдэг саналыг гаргав. Энэ надад их сонирхолтой санагдсан яг энэ нүгүүдэд хэлэхэд. Аа. Одоо 15 онд байна уу? Болцрлын яам бас тухайн үед энэ IT паркийг технологийн парк болгож шүтээсээр аваачаад ингээд ин хөгжүүлдэг технологи гаргаж ирдэг стартап компаниудын боожддаг ийм газар байгаад эндээс технологи гаргаж аваад шинэ бизнесүүд эхэлдэг байгаасаа хүний хэрэгэлдэг бүтээгдэхүүн эндээс гардаг байгаасаа гэдэг нэг ийм ажил явсан дээр явж өгдөггүй байгаа юм л да ер нь явж өгдөггүй. Тэгээ танаа үрдэн юм руу гол их сонир санагдаад байгаа. Одоо ингээд гоё юм уу ингээд суудлаа хөдөл засаад урагшаа тэмүүлтэй ярмаар байна шүү дээ. Ян зан зил юм ярина да. За тэгээд шинэлгоон технологийн паркийг байгуулъя гэж аймгийн иргэдийн урлаас шийдвэр гарсан. Энэ шинэлгоон технологийн паркийг бид яах гэж байгуулж байгаа вэ гэхлээр манай Эрдэнэ хот Орхон аймаг уул уурхай дахсан хот. Уул уурхайгаас шууд хамааралтай нэг шиг доо. 6000 гаруй хүн уулын байжуулах Эрдэнэ үйлдвэрт ажиллаж байна. Үйлдвэрийг дагсан жижиг үйлдвэрлүүд бас тодорхой тооны хүмүүс ажиллаж байна. Уул уурхай чинь шахагддаг баялаг шүү дээ. Гэхдээ 60 жилийн дараа дууслаа. Орхон аймгийн 100,000 хүн яаж амьдрах юм? Юу гэж бодож байна? Одоо харин яаж амьдрах юм гэдэг дээр л тэрийг л одооноос бодох хэрэгтэй байхгүй юу? Хотын хөгжил. Хотын хөгжил. Энэ уул уурхайг түшгэлж бид нар ямар жижиг дунд үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх боломж байгаа вэ? Өнөөдөртөө Орхон аймагтай бай. Ирээдүйдээ Монгол улсын хэмжээнд, дэлхийн хэмжээнд гарч ажиллах тэр боломжийг л бий болгох гэж байна. Үндсэндээ 20 30 жилийн дараа, за 60 жилийн дараа Эрдэнэ үйлдвэрийн нөөц дууслаа гэхэд тухайн жилд үзүүлж байгаа хүний нөөц болон эдийн засгийн потенциалыг бий болгохын тулд энэ шинжилгээ технологийн парк ажиллаж байгаа гэж ойлгож байна. Чамгүй амжилт гаргасан. Одоо 11 бизнес төсөл боожж байна. За ямар ямар сонирхолтой зүйл за. Нэг электродын үйлдвэрийг бид нар ашигланд оруулсан байгаа. За электрод 10,000 тонн үйлдвэрлэдэг. Та. Уулын байжуулах хэдэн үйлдвэрийн хэрэгцээг хангаж байгаа. Өөр дотоод та. Дотоод та. Цаашдаа Монгол улсын уул уурхайг хангах бол. Тэр нь импортыг оруулж чинь. Оруулж байна. За хичнээн төргөний гангийн электрод. Гангийн электрод. Гангийн электрод үйлдвэр. Одоо манай Эрдэнэтт маань бодгийн үйлдвэр байгуулах гэж байна. За 12 сарын 11-ний өдөр буюу Эрдэнэ дотын өдрөөр нээлттэй хэж байгаа. За ямар бодгий яадаг бодгий. Энэ бодгодаа манай Эрдэнэтт 50 жилийн баталгаа өгч байгаа. Боддоо. 50 жилийн баталгаа. Одоо халуун хөвтөн ус шингэн. Ямар ч нөхцөлд. Технологийн одоо өөрсдөө дуршаа гаргаад гаргаад авсан судалгаа гайгээ. Манай инквир гэж залуу ажилладаг. Доктор инквир гэж залуу. Уулын байжуулах Эрдэнэ үйлдвэрт ажиллаж байгаад би энэ шинэ технологийн паркт ажиллая гэж өөрөө саналаар ирсэн. Уулын байжуулах Эрдэнэ үйлдвэрт инженер хүн салин бол одоо бас л өндөр шүү дээ. Тэгэхэд одоо сая гарын төгрөгийн салинтай бас сэтгэл гаргаа явьж байгаа залуу. Их мундаг. Тэгээд Эрдэнэтийн бас зөвлөл байдаг. Миний дэргэд тэр Эрдэнэтийн зөвлөлтөө байн гуулзалтдаг, ярилцдаг, санаанаахаа хуваалцдаг. Тэгээд тэр шинжилгээ судалгааны ажлуудыг хийгээд түүнтэй уялдуулсан хэлбэрээр бизнес төслүүдэд хэрэгжүүл явж байгаа. Одоо бодгийн үйлдвэр нээлттэй хийн. Энэ үйлдвэрүүдийг бид нэр байгуулад хувийн хөшөлтэй хамтарсан хэлбэрт оруулчих гэдэг санаа явж байгаа бас. Нэгсэнтэй орон нутг одоо судалгааны ажил руу голлоё. Тэ мэ? Тэгээ бас аж ахуйн ажлыг бас хийгээд тахгүйгээр тодорхой хувийн одоо
эзэмшээд хувийн хувь хүмүүст бизнес эрхлэгч нарт тодорхой хувийн нөгөөд ингээд цааш нь явуулж байна. Харин тэр оролцсон оролцоо хуваасаа бид нар сам бүрдүүлээд дараагийн бизнес эрхлэгчтэй дэмждэг бай гэдэг санаа. Өнгөрсөн жил 140 сая төгрөгийн ашигтай ажилласан манай Гагнуур электрод үйлдвэр. За. Гагнуур электрод үйлдвэр 140 сая төгрөгийн ашигтай ажиллахад нь бид нар төслийн сонгон жилгуулт зарласан юм. Нийлдэлтэй телевизээр. Нилийн хэдэн төслүүд ирсэн. Хоёр төсөл дээр орон нутаг нэгсэн доо шинжилгээ технологийн парк 49% нь эзэмших хэлбрээр 50-50 сэтгэрний санхүүжилт хийхээр болсон. Тэг. Нэгсэн доо тэр хүмүүс нөгөө хүмүүс нь 51%-ийнхаа санхүүжилт хийгээд менежмент аваа явуудаг. Тэмэ? Бид нар яг уу 50 сэтгэрний хөрөнгө оруулалт хийж тэр мөнгөнийхөө ашгийг жил болгон аваад сангаа бүрдүүлээд дараагийн бизнес рүү оруулдаг. Ийм санаа. Дээрэс нь жижиг дунд үйлдвэрлэгчсээс гадна бичил бизнес эрхлэгчдийг дэмжиж байгаа. Өнөөдөр өөрөө өөртөө ажлын байр гаргах гэж яваад байгаа хүмүүс байна. Төр яг үндэ бодлогоор дэмжих тийм хууль эрх зүйн тогтолцоо тийм төдийлөнд сайн биш байна. Шууд ингээд бойжуулаад явах боломжтой бол байхгүй байх. Орчин байхгүй тийм. Жижиг дунд үйлдвэрлэгчнэр бол банкнаас зээл авчдаг, шалгуур зүйлтийг хангаад. Нөгөө өрхийн бизнес эрхлээд өөрөө өөртөө ажлын байр гаргах гэдэг хүмүүс бол банкн дээр очиж гомчдаг байхгүй. Шалгуур зүйлтийг хангадаг. Тэгээд л мөнгө цолдгоо ажилгүй ийм л хүмүүс байгаад байна. Бас ийм дүр зураг нэг юм байгаа шүү дээ. Ийм хүмүүсийг дэмжиж гэж байгаа. Тэгээд бид нар 19 хүнд 2 хүртэлх сая төгрөний хүүгүү барьцаг үзэл болгосон. Тэгвэл төслүүдийн ав нээлттэй зарл. Тэгээд төслүүдийн аваад нээлттэй сонгож зурвал тэгэрэй гэдэг чиглэлийг өгч байгаа. Тэсвэл барьцаатай болгоцсон байл шүү дээ. Барьцаг уу? Бид нар хашаа байшин барьцаална гэв юм. Үгүй, тийм байхгүй. Байхгүй. Батлан даалтын хэлбэр орж байгаа. Батлах зээл авж байгаа бол батлагын нэг хамаатан судн ахын ч юм уу дүүн ч юм уу энэ зээлийг төлөхгүй нөхцөлд би хамтан төлцөнө гэдэг ч юм ингээ баталгаа гаргаж өгч байгаа. Аа баталгаа ямар ч вэ? Зүгээр өгөхгүй. Саяхан бид нар 61 хүнд дахиад 2 хүртэлх сайдны зээл болгосон. Гэхмэчлэнгээр бид нар өрхийн бизнес эрхэлж байгаа өөрөө өөртөө ажлын байр гаргах гэж байгаа хүмүүсийг бас дэмжиж гэж зорьж байгаа. Ингээд явсан чинь үрдэн за төрүн бол паркаас гарч байгаа бодтой үрдэнгүүд бол сонсгол сайхан л байна. Одоо дахиад зөндөө юм байгаа байл тэр хүмүүсийн мэдлэг янзшгүй шүү дээ. Тий. Одоо энэ өрхийн үйлдвэрлэлээс гарч байгаа үр дүн боожод гарсан бодтой жишээнүүд байна уу? Том том гүйлгээнүүд, орлогууд өсөөд байгаа шүү. Үйлдвэрлэл нь өргөжчихсөн бодтой жишээнүүд. Бид нар зөвхөн дэмжихээс гадна зах зээлийн олж хөлтөл дээр анхаарч байгаа. Зах зээлийн олж өгөх үү? Тий. Зах зээлийн. А тэрийг явах хэрэгээр бид нар явна төрөл бүрийн өсгөлэн худалдаанд оролцуулах, тийм ээ? Зуучлах маягт. Зуучлах хэлбэрээр. Дээрээс нь бас нэрийн барааны дэлгүүр лангуу ажилуулах төвөнтэй холбоотой зардлыг бид нар төрөөс тодорхой хэмжээгээр даадаг гэдэг. Мэдээж 2 сая төгрөний зээл аваад ажиллах гэж амьдрах гэж хүмүүнд бол бас тодорхой хэмжээ дарамт учрна шүү дээ. Бараа бүтээгдэхүүн борлуулахаас ахуулаад. А тэд дарамтыг багч гисэн хөнгөлөх. Тэгээд боожоод хөлдөрөө тогсны дараа цаашлаад одоо бас олон чиглэлээр ажиллах боломжууд ийм нэж болж байгаа. Буцаад нөгөө парк руугаа буцаад оръё. Одоо сонир сайхан юу байна тэр парк шинадыг сонирхолтой санагдаад байгаа юм. Зөндөө зүйл байгаа. Монгол одоо хараа бас ин үзэгчтэй нэг энийг сануулах зүйтэй авах гэж бодож байгаа. Яг энэ шинжилгээ ухааны технологийн парк амжилттай ажиллаж байгаа жишээ баг цаг ганц бас байж магадгүй. Тэ? Монгол улсад. Монгол улсад. Тэгэхээр энэ хятад улсад ташрал очижсэн тэр паркуудаар нь өр Монголын паркууд хятадын паркуудын солонгос Японы өндөр технологиор дэлхийд тэргүүлэх амбицтай байгаа энэ олон орнуудын паркууд бол паркуудын үйл ажиллагаа тэнд явагч ас судалгаанууд бол гайхамшигтай байдаг л да. Би Шихийн хотын солонгосын Шихийн хотын парк дээр очиж үзсэн. За. Тэнд 180,000 аж ахуй нэгж байгууллага хамтран ажилладаг. Тийм. Сургууль дээр л байна шүү дээ. Тэгэл байж идэг тий. Тэгэд тэд нар яах вэ гэхээр за энэ ундаа байна аа тий. Энэ ундааг улам сайн болгомоор байна. Санаагаа өгдөг. Тэр санааг нь судлаад гаргаж өгөөл зардаг. Зардаг. Тэгээд тэд нар яг тэрнгээр нь үйлдвэрлэе явуулдаг. Samsung гэж гар утсаагаар энэ утсыг дэлгэцийн ингэж өөрчлөмөр байна.
улам сайжруулмаар байна. Нектарлиж гэдэг нь өөр юу гэдэг. Тэнгүүд нөгөөдхийн эрдэмтэд нь судлаад бэлэн болгодог. Нөгөө компанида маягад өгчин төлбөр авчин. Ийм зарчмаар явж байгаа хөөе. Нэг ийм зовлон ажиглсан батлууд арга. Одоо манай эрдэмтэд болохоор тэгдэм байл та. Ойгоо санаанууд судлаад гаргаад ирдэг, технологи гаргаад ирдэг. А наадах чи явуулаад ингээд бизнес болгох хэрэггүй аа энэ миний юм аа. Одоо миний ямаар эдэрстэй мөнгө олох шин дараас очтдаг. Эрдэмтэд. Ер нь тийм шиг олныг би харсан. Одоо шилэлэл тэр энэ нэг уруулаамар гардаг яр шарахтай холбоотой яр шарахны зүгээр наазахын нэг зовлон гэдэг илэршүүлдэг юмнуудыг гаргачаад бизнес болгох гэхээр үгүй энэ миний насаараа зориулсан миний судалгааг хүмүүс ингэ дараач ямар үр дүн гарах юм наадах чинь. Энэ тийм зовлон учирч байна. Одоо паркууд дээр үүсдэг шинж тооны хүрээлэнгүүд дээр үүсдэг асуудал өрөөс энэ юм байлээ. Манай тэр залуу одоо жишээлбэл ахаад нэг жишээ яри. Хөдөлгүүрийн хөдөлгүүр одоо термийн хөдөлгүүрүүд өчтэй дамжуулгын ротор хөдөлгүүрүүдээр ачаал тохируулагч тийм торон төхөөрөмж байна. Германы Siemens-с 13,000 еврогоор авдаг байсан байна л да. Уулын үйлдвэр. Манай залуучууд тэрийг хийсэн. Эрдэмтэд. Тэгээд 8 сая төгрөгөөр борлуулахад бид бүрэн ашигтай гэж байна. Бүрэн ашигтай ажиллаж байна. Тэгэхээр монголчууд бол толгой байгаа биз дээ. Байна. Тэ? Байна. Хамаагүй хямдхан 13,000 евро гэдэг чинь бараг 40 тэрбум сая төгрөг шүү дээ. Тэгэхэд 8 сая төгрөгөөр 5-1 мөнгөөр нь бид борлуулна гэж зогсож байна. Гэх мэтлэнгэр энэ бизнес хараануудыг дэмжих хэрэгтэй гэдэг. Одоо таны амбиц, танаа энэ паркийн амбиц надад санам байна. Одоо ирэх жилийн төлөвлөгөө зорилго яг тодорхой. Бас нэг жишээ яриа. За. Одоо эмчнэр бол хүнийг өвдснийхэн дараа л за ингээл оншилдаг тийм ээ. Яг хаа тарах юм ба за одоо эн чин тийм байна, тэгсэн байна, тэгсэн байна, тэгсэн байна гэж яддаг. Тийм үү? Илэгч одоо өөхтэй байна ч гэдэг юм уу? Тэндээ чулуутай байна зөвсөндөө гэдэг ч юм уу? Зөвөр дагаж тийм. Зөвөр дагаж. Яг тулсан л арга хэмжээ авч дээ. Манайх лаборатори байгуулсан шинжилгээ ухааны технологи парк дээр. За. Тэр лаборатори хүний эд эсэс сухайлах юм бол одоо усны нэг ширхгийг аваад судлаад та ийм зүйлээс болж хордож байна гэдгийг гаргаж ирнэ. Дээрээс нь та ирэх 4-8 жил ийм өвчлөлөөр өвчих өвдөх магадлал байна. Бүх төрлийн өвчин юм уу? Тань цул эрэхтэн бусад бүгднийг гаргана. Аа. Тэгээд та ийм зүйлээр хордож байгаа учраас таныг яг уу ийм одоо бүтээгдэхүүнээр хордлого тайлах боломжтой юм аа гэдэг судалгаа гаргаж байгаа юм байна. Арга зам байна заа. Дээрэс нь одоо Эрдэнэт өлтрийн 700 гаруй хүн дэнжил шинжилгээ хийж байгаа. Манай залуучууд. Тэд нар гаргаж ирсэн үр дүнгээсээ хордлого тайлах, сарамжуулах, ундаа хийх технологи бий болгосон баг. Хордлого тайлах. Одоо тэрийг үйлдвэрлэлд оруулна. Тий. Бүх төрлийн орлого тайлах тий. Тий. Одоо шаардлалтаас эхлээл бүх төрлийн орлого гэсэн. Ерөөсөө үгүй эгүй шаардлал. Шаардлал шинэ. Зөв энгийн хордлого гэдэг нь бүгд юм. Өвчлөл шалтгаан. Өвчлөл тий. Өвчлөл үүсэх нөхцөл байдлыг үүсгэж байгаа хордлогууд байна шүү дээ. Аа. Одоо юунаас ууж хордоод байгаа тий. Тий. Агаар чинь ямар найдвартай байгаа гэдэг нь хэмжигдэх тий. Тэр онцлог юм. Хүнд элементүүд байхыг үүсэхгүй. Ууж байгаа уснаас юу байгаа юм бэ гэдэг тийм үү? Эд хэргэлж байгаа зүйлсээсээ болоод та яагаад ордоод байгаа юм бэ? Яг үндсэндээ тэр зүйлээс болоод эрүүл мэнд дороотдөг. Тэгээ тэр хоригийн залдалтыг ундаа гаргахаар ажиллаж байгаа юм байна тийм үү? Тэгж байгаа. Технологийн бэлэн болцсон байгаа. Монгол Улсын ерөнхий сайд манай дайчилсан шүү дээ. Тэр үед манай залуучууд танилцуулсан. Бид ийм бүтээгдэхүүн үүсгэхэд бэлэн болцсон байгаа технологи. Тэгээ та яагаад патент юм уу хөдөлтөв юм? Бүгдийг патентжуулж авч байгаа. Бүгдийг патентжуулж авч байгаа тийм үү? Энэ одоо бүх төрлийн хордлогуудыг цусан дахь төрөвчл төрөгч ба бусад шаардлагатай ирц үүсүүдийг шахан гаргаж байгаа тэр хордлогуудыг задлна гэдэг чинь өөрөө суур шалтгаануудыг алга болгож байгаа том л зүйл л дээ. Тэгээ энэ дээр патент аваад үнэхээр ийм савтаа ундаа гаргаж ирээд сайн тэгээ төрөв би өөрлөгч явуулна гэдэг чинь тэр аахгүй ундаа өдөрлөгтэй. Хойлоо тэгээ ундаа солилцох нэг ажилтай болж байна. Тэгээ одоо ингээд хүний хөгжил яриад ингээд дөрөн хоёлын өрхийн үйлдвэрлэл ярьсан. Таны бас нэг амлалт байна. Нэг өрх нэг ажлын байр хөл. Нэг өрхөөс нэг хүнийг хүн болгох нэг ажилтай болгоно ч хэлвэ тий. Энэ ажилтай болох юм байна. А тийм. За. Нэгсэн доо манай одоо сөрөг намынхан л байх л да. Үгүй ээ та баг тэгээ итгэсэн биш үү? Ерөөсөө. Би одоо тайлбар хийх гэдэг нь шүү дээ. За. Сөрөг намынхан л тэр гоовлаад байгаа. Орхон аймаг 28,000 гаран өрхтэй. 28,000 одоо гаран тим ажлын байрыг бий болгож чадах аймаг байна уу? Нийслэлт тим боломж байна уу? Жишээлбэл. Байхгүй шүү дээ. Ийм үлгэр ярьж болохгүй байхгүй юу? Би та тэгээ ярьсан юм шиг. Би тэгж яриаггүй. Би ярьсан шалтгаан хэлээ. Нийгмийн
одоо их буруу гаж зүйлүүд юунаас гардаг вэ гэхээр нийгмийн харилцаанд ордог уу? Тим айл өрх хүнээс гараад байна гэж ойлгож байна. Бид нар ярилцсан. Тэгээд орон нутгад багуудаас судалгаа аваад үзсэн чинь нэгсэндээ орлого нь тодорхойгүй. Батлуутих гэж байлаа гэхэд тэнд ажил хийдэг хүн байхгүй гэсэн үг. Тэ мэ? Тим 2880 өрхийн судалгаа авсан байхгүй юу? Тэгээ бид нар баг болгон дээр тийм судалгаатай болонготой за энэ зүг рүү харж ажиллая. Гээд 2880 өрхөөс нэг хүнийг нэг ажлын байртай болгоё гэдэг л зорилго тавьсан байхгүй юу? Тэрийг л гоовлал одоо өөрөө ч гэсэн тэгээ ойлгоцсон юм чинь шүү дээ наач. Тийм. Тэгж л ойлгосон шүү дээ. 28000 өрхийг өрхөөс нэг хүнийг нэг би тэгээ гайхгүй одоо бүгдийн эрдэнэ төлдөрт нөгөө бичгээр оруулах гэж байгаа юм болов. Энэ одоо ямар утгатай юм бэ гэж би тэгээд асууя гэж бодож байгаасан. Ер нь энэ бас хотын дарга хүн ирсэн байна. Ер нь энэ залуучууд ажил хийхгүй байгааг шалтгааныг та юу гэж боддгоо ер нь. Ер нь ажлын байр бол байна шүү дээ бас. Байхгүй ш байгаа байхгүй. Над дээр орж ирж байгаа хүмүүс юу гэж орсон гэж төрөл ажиллая. Төрөл ажиллая гэж. Эсвэл гогт ажиллая. Эсвэл төрийн байгууллагад ажиллая. Хувийн хөвчлөхөөр очдог. Фойхо ян нэм буруу хацга зүйл байгаа л багт энд. Тэ мэ? Цалингийн өгдөггүй ч юм уу? Тим хүзүүд байдгийн. Бид тим гомдол гарын гоот нь яаж гөхөр танай байгуулгын үйл ажиллагаатай ч ярил шүү гэдэг асуудал ярьж байгаа. Хэрвээ та иргэн хүний гомдогоод цалингаа өгөхгүй дуршилтын хугацаа мухцааг тавиад ийм асуудал гаргах юм бол танай тусгай зөвшөөрлөөс ахуулаад бусад бүх зүйл дээр чин анхаарна шүү гэж хувийн хөвчлөлтэйг бол ярь тохирж байгаа. Тэгэж явж байгаа шүү. Тэгтээ олон ажлын байр байж хад залуучууд ажил хийхгүй ил дүндүү цамаа байгаа. Цамаа. Ажил хийхгүйгээр. Тав болтоо. Намар ногоо тариа уралтаар ногоон дээр ажиллах хүмүүс хайж байгаа байхгүй юу? За нэг 30 хэдэн авмаар байна. Өдрийн 35,000 төгрөгөөр цалинжуулъя. Байрын хоолын даа. Хөдөлмөр хамгааллын хувцсын даа гэдэг. Залуучууд очихгүй шүү дээ. Ийм л байж болохгүй байхгүй юу? Ийм иргэн байж болохгүй. Тэгэхээр ийм иргэнгүү болох хэрэгтэй байхгүй юу? Ингэж л Монгол улс хөгжин шүү дээ. Тийм. Тэгэхээр нөгөө хэдий чинь цааш нь харуулахгүй шүү дээ. Тэгэхээр энэний хүмүүсийг ажил хийдэг болохын тулд яах хэв? Хотын зүгээс яах хэв? Бид сэтгэлгээний өвчлөлтийг авчрах хэв. Сэтгэлгээний өвчлөлтийг авчрах хэв. Тэр хүмүүстэй хүн болгонтой тулж ажиллаж энэ нийгэм, энэ орон зай хүн гэдэг хин юм бэ гэдгийг ойлгуулах та хөдөлмөрснөрөө ямар давуудуудыг бий болгох юм гээд асуурал олон зүйлүүдийг ойлгуулах нийгэмтэй хөдөлмөрлөх боломжийг нээж өгсөн та. Өлсгөрөө л хүүр хөдөлдөг шүү дээ тийм. Өлсгөрөө нэг за одоо ч ингэж байж болохгүй нэ аливаа нэг ажил олж хийж нэг яд чи нэг тийм. Хариуцлага өөрөө даарахаараа зовхоороо хүн хөдөлж эхэлдэг. Хотоод нь хүний хөдөлгдөг. Бас магадгүй байх тийм бах. Би нэг жишээ ярих уу? Би дэлхийн зөв олон улсын байгууллагад ажилладаг байсан. Би 50 эмэгтэй хүн миний удирдлагад ажилладаг. Дэлхийн зүнч яг одоо дандаа л нэг болохгүй бүтэхгүй амьдрал хүн дайл өрхөл явдаг шүү дээ тийм ээ. Тэгээ яг хоо би нэг хоролд нэг айлд очилаа өвөл дүн өвлөр шүү. Миний үеийн залуухан гэрүүл хоёр жижиг хүүхэдтэй авгаа тогооч гэдэстэй. Зуны амбарт түлээ байхгүй. Хүүхдэн. Тэг би одоо толгойн шиг сарсан л дээ. Тэгэл ороод ярилсан. Гэхдээ одоо та одоо түлээ мод хоол унд гэл ингэсэн чинь өө амьдрал болохгүй нөө. Зөв болохгүй байна. Гэж суучих واخгүй. Тэр хүн өөрөө ч их итгэлгүй болсон баг. Тэгээ гал хөсчгүү та одоо авга өгч дараа ингэж штэ гэдэг. Тэгээ намаа гарахад дагаж гараал сүх болж гараал хашиныхаа өнцөг суг цохол хэлчих واخгүй. Төлөх гэж. Тэгэхэр хүмүүс тийм сэтгэлгээний асуудалд орцсон байна. Оролцсон байна уу орцсон байна? Орцсон байна. Оролцсон гэж яагаад хэлж байгаа? Тэг өмнөөс нь бүгдийн бэлдэж өгдөг төр байж л тээ хуучин. Бас тийм шүү дээ нэг талтаа бол бүх хүн одоо баян хүн хит баян хүн байж болохгүй хит ядуу хүн байж болохгүй төрөн бүгд нэг юм тэгш байралт байсан. Аа тэгээд ямар ч ядрахгүй та нар төрдөө сайхан зүтдик төрөө хайрал төрийн зүйл тэгээд бүгднгийн чинь ингээ сайхан хоолтой байлганаа гэдэг энэ зүйлийг чинь одоо хүртлийн намууд ингээс нэг нэгэндээ тусалдаг хүн ард түмэн тусалдаг дүрээр энэ чинь өвлүүлээд л байгаа юм шүү. За тийм одоо бодлогын тийм ажлын үр шимэл одоо яг тэр айл байж байгаа юм шүү дээ. Жишээлбэл би бол тэгж боддог уу. Өөрөө. За. Би хүн болгонд туслахыг хичээх ёстой. Хүний тусын тулд төр ажилдаг байх ёстой л гэж боддог хүн.
Хүний төсний төлөө ажилладаг хөстө. А төрийн төсөлд хувь амьдарч болохгүй шүү дээ. Тийм биз? А хувь хүний төсний тулд төр ажилладаг байх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас би өөрөө жишээлбэл тэгж боддог. Би жишээлбэл тэр хүн одоо өсөж явах хэрэгтэй, даарж явах хэрэгтэй гэж бодохгүй. Бодохгүй байм би өөртөө. Мэдээж одоо услагч гэдэг юм уу төр захиргаа юу гэж бодоо гэж та. Мэдээж аливаа асуудлыг шийдэл гаргахад нэг талаасаа төр, нөгөө талаасаа иргэний оролцоо. Нэг хэм төвшөнд очиж холбогдчихэж үр дүн гар. Тийм учраас иргэн хүнийг сэтгэлгээний ядуурлалгүй болгох мэдээллийн ерөн зүйтэй хөл нөлөөлөж залхах тэр боломжуудыг бид нар гаргаж өчөөж яг үнэндээ нөгөө хүний хөгжил гэдэг зүйлээ бид нар тод томруулаад илэрхийлэх боломж гарч байгаа гарч ирж байгаа юм. Яг үнлүү чиглэлсэн ажлуудыг хийх хэрэгтэй гэж. Орхон аймгийн засаг дарга байсан одоо ингээд давхар нэг албан тушаалт болсон. Энэ бас эрдэнчүүд их удаан хүлээсэн. Одоо эрдэнчүүд үзэж байгаа бас ой болж байгаа юм байна. Энэ нэг эрдэнт хот болж байгаа. Эрдэнт бол хот гэж залуучууд нь манай энэ залуучууд хүртэл дуулаа тий. Зөвхөн хот гэж хэлэгдэхтэй учир байдаг юм уу? Хот гэж хэлэгдэх юм. Хөдөө биш ээ гэж хэлэх гээд шүү. Манайх бол аймаг биш ээ хот гэж хэлэгдэх гээд байна тий. Тэгээ энэ бас их ажил болсон. Одоо үндсэн хуулийн өөрчлөлтөө бас хэсэг бүлэг сэтгүүлчид их ойрхон ажилласан. Тэгээ энэ хотын статустай болох тал дээр их ажил явсан гэдэг бол одоо ер нь бол мэдж байгаа. Тэгэд энэ эрдэнт хот болж байгаатай холбоотойгоор эрдэнт хот болохын давуу талыг хоёул төсгөлд нэг яриад юу өөрчлөгдөх юм гэдгийг яриад ирэхдээ ярилцлага өндөрлө цаг маань. Эрдэнт хотын эрдэнт Орхон аймгийг эрдэнт хот болгох гэж үе үеийн дарга нар бас ярьдаг хэлдэг байсан. Тэгвэл бид нар энэ цаг хугацаанд бас яг энэ шийдэл гарч чадах баяртай байгаа. Мэдээж бид зүгээр суугаагүй. Дорожтой иргэдээсээ санал асуулга авах. Тэрийг нэгтгэж засгийн газар улсын хурлд уламжлах хүмүүс үү хэлж ярих. Дорожтой бас ганц нэг гишүүнтэй яриад манай тэр асуудлуудыг дэмжээрэй гэхээс агуулад олон үйлдэл хийсэн байхгүй юу? Гэтэл энэ цаг үед яг энэ шийдэл гарсан баяртай байна. Тэгээ бас Эрдэнэ дотын өдөр болох гэж байгаа. Болохын өмнөхөн Эрдэнэ тот болох Эрдэнэ тот болох тэр шийдэл гарч байгаа нэх. Эрдэнчүүд бид хүнд баяртай. Маш их одоо хүлээж хүсчээсэн зүйл маань биелэлээ олсон юм болж байгаа юм аа. Олон үр дүнгууд байгаа. Хот болсноро би даасан үйл ажиллагаа явуулах боломж томоохон хэмжээгээр бүрдэнэ. Дээрэс нь хотын соёлыг бид нөө бий болгох боломж гарна. Би бас боддог байхгүй юу? Манай Эрдэнэ хотыг анх байгуулж байхдаа гэр оролттой байна, гэр ороолгүй байна гэж ярьдаг байсан гэсэн. Хоёр янзаар яж байгаа. Тэгээд нэг шийдэл гарсан юм шиг байна. Тэгэхээр гэр орол гэдэг маань өөрөө олон асуудлуудыг бий болгож байгаа тийм ээ. Олон хүмүүст энэ амьдэрч байна. Хөрсний бохирдол, агарын бохирдлоос ахуулаад олон асуудлуудыг проблемд үүсгэж байгаа. Тийм учраас цаашлаад бид нар аливаа зүйлд бас хязгаар тавих боломжууд гарч ирнэ гэж бодож байгаа. Хязгаар тавих цаа. Тий. Хотын дүрм гэж гаргаж явдаг болох хэрэгтэй. Шилжин гэж байгаа хүмүүс тодорхой хэмжээний шаардлага тавьдаг байдаг ч юм уу. Энэ өөрөө хотын хот гэдэг тэр үгний агуулгыг бас айгүй тодорхой харуулах зүйл байхгүй юу? Хот гэдэг тэр амьдралын хэм маягийг тусгаар л авч үзчих чинь тийм үү? Тэгчих шүү дээ. Одоо хот бол ийм байна. Тийм болохоор хотод хотын хүн шиг байна шүү. Амьдрал шүү. Бас тийм соёлыг бий болгох. Соёлыг бий болгох шүү дээ. Тий, соёл хэм үү амьдралын хэм маяг л да. Тийм хэм маягийг бий болгоё тий. Тийм учраас бид нар энэ дээр бол маш их тийм давуу талууд бий болно гэж харж байна. Давуу тал бий болно. Иргэдэд хүрэх асуудал дээр ч гэсэн хөтэмжтэй болж өглөө. Би түрүүлсэн шүү. Манай нэг баг хөдөөгийн нэг сумаас дахин илүү хамтаа байдаг. Тэгээ тэнд баг гэдэрлдэг байхгүй. Баг. Багийн засаг дарга зохион байгуулалт нэг мажтан 3 хүн л ажилладаг. Тэгээ 5,000 хүнд хөрөнгө гэдгшээ төрийн үйлчлэгээ яаж хөрөх вэ? Наад чих зөрөгтэй том алхам болж явна шүү дээ. Одоо энэ чинь бас нэг шилбэл агарын бохирдол хөрсний бохирдол хоёр чинь бол одоо дээцэгтэй хөрсөн хот та одоо ярьслаа үгээ сууж ийн л да. А агарын бохирдлын хувьд гэх юм бол нүүрсний хэрэглэх шууд хязгаарлалсан шийдвэр гаргаад одоо нэг сайжруулсан түлш алдаг оноог түлээд байгаа юм уу? Ягаад гэвэл сүүлийн үед бас нэг жоохон утаа үнэртэд байна. Игтээ бас өмнөх үеүүдэд бодвол утаа хайрцангуй багасан байгаа гэж таарсан мөлий. Өөрөөс мөн үү? Сайн орч хэрэгтэй. Бид бас тийм зүйл хийх гэж байна. Сайжруулсан түлш өдөрт дөрөвдөртэй хамтраад PIC Systems гэж Оросын нэг компанитай хамтраад шахмал түлш үүдвэрлэх туршилт хийж байгаа. Сайн нүүрсэн байгаа юм уу? А? Сайн нүүрсээ ханаас авах. Шарангол Шарангоолоос Шарангоолын нүрс хамгийн гол нь тэр бол био хэлбэрээр барьцлуулж байгаа. Янз бүрийн хими элемент байхгүй байгаа. Энэ туршилт амжилттай болоод бид нар шууд энэ хавар тоног төхөөрөмжөд барьшуулна. Үйлдвэрлэлээ хийж эхэлнэ. Технологи худалдаж авч байгаа учраас цар үрэгээ нэмэгдүүлэх бүрэн боломжтой.
зөвхөн Орхон аймгийн анхгүй бүс нутгийн хэмжээнд бид нөгөөдөх боломж гарч ирж байна. Ингээ утааны асуудлыг шийдэнэ. Эх хонд бүтэн шийд дуусгах гэж бодож байна. Утаа утаагүй болох боломж юу гэдэг. За дээрэс нь бас Дэлхийн банкны шугамар агарын одоо цахилгаан дамжуулах шугамуудыг бид нар шилж сольж байгаа. Тэр бол маш өндөр технологийн сайн чанарын одоо сүүлийн тийм шугам одоо утас байна. Ингэснээр бид нар нөгөө хүчлийн уналт гэдэг зүйл байхгүй болно. Цахилгаан халаагаруудыг дэмжих боломж олцоо бий болно. Ухаалаг тоолрууд өөр болгонд олгодож байгаа. Нэгсэндээ өөрсдөө хэрэглээгээ хянаад зохион байгуулах боломжтой. Хөрсний бохирдлын холбоотой асуудал дээр нүүбтэй хамтраад бид нар хөрсний бохирдлыг бууруулах чиглэлээр био 0 хийж эхэлж байгаа. Манай Жорлонгийн өөрчлөлт багийн хантаа ерөөсөө яг тийм. Яг тийм үү? Хөрсний бохирдлыг баггүй. Тийм 0-уудыг хийж эхэлсэн. Одоо 200 гаруй өөрчлөлт хийгдээ дуусч байна. Эх хонд илүү олон айлт хийж өг. Хийх хамтарч хийх. Ийм боломжийг үрдүүлж байгаа. Ингэснээрээ одоо бид нар бас нэг амьдралын хэв маягийг өөрчлөх хот бол ягч. Одоо тэр Жорлон дээрээс гэхэд бүхэл зүйл маш олон зүйлийг хандлагууд өөрчлөгдөн тэр амьдралын хэм маяг тэр чигтээ л өөрчлөгдөхөр зүйл байгаа. Зөвхөн Жорлонгийн асуудал биш байгаа байхгүй. Тийм тэгээд тэр чинь бид нар ингээд сайхан бетондоо хөрсөн чимэглэлгүй болгоод суруулаад авчдаг ингээд өгчлөлт аягүй гоё юм ийж байгаа байхгүй. Тэгээд энийг бол мэдээж хөрөнгө санхүүжилттэй баг ухраас одоо тэгэл боломж олж ороо жил жил хийгээ явах юм. Тийм. Сүүлийн 20 гаруй жил Орхон аймагт шийдэгдэг олон асуудлууд бид нэр бас хөдөлгцсөн байгаа. Аа. Хөдөлгцсөн байгаа юм. Европын сүргийн босголтын банктай ярьжгаад за энэ одоо бүр танаа ажлын тайлан шиг юм боллоо. За ямар ч хэлсэн одоо хот улсын юм олон ажлууд байгаа юм байна. Ямар хоёр том асуудал уу хөрсний бохирдол агарын бохирдол гэдэг хоёр том асуудал дээр тодорхой шийдэлтэй байгаа юм байна. Ингээд та бүхний цаашдын ажилд амжилт хүсье. Эрдэнэ тотынхондоо бас ойн баярын мэд төргийа. Тэгээд энэ яг ойг далантуулж урсан урлагийн мөн хүлээж авч ирсэн танд үнэхээр их баярлалаа. Тодорхой асуултад бас хариулт авсан. Авсан байхаа гэж найдаж байна. Ингээд амжилт хүсье тат. За баярлалаа өгчтэй.